Сайн байцгаана уу төгчтэй. Улаан бал нэвтрүүлгийн маань ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд Монголын социал-демократ намын дарга асан, улсын хурлын гишүүн асан, Монгол улсын сангийн сайд асан, НЭПКО компанийн захирал, хөдөлмөрийн гавийн улаан төгийн удамд төрийн шагналт нийтлэлж, арчлалын алтан хараацаа Батбаяр буюу Баабургаа хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна уу. Чиний араа дахиад нэвтрүүлэг эхлэх болгондоо нэг хүмүүсийг хочлох юм аа та. Хоч биш шүү дээ. Таны хочлол. Аль нь хоч вэ? Тий. Хоцрыг хавин болоод үгүй авсан явдал бол одоо хинч мэдэхгүй шүү дээ. Тэгэл. Юу ягаал. Миний буруу ах. Тий. Тий, авчдаг нь миний буруу л баг. Монгол. Авчдаг нь буруу гэж. Тэгээд одоо энэ арчлын ой болох гэж байна. Монголын арчлын холбооны 30 жилийн ой болох гэж байна энэ өдрүүдэд. Тэгээд энэ Монголын ер нь энэ арчлын өөрчлөлтийн энэ шинжилтийн үйл явц ер нь яаж өрнсөн бэ гэдэг нь монголчууд ер нь тал талын тайлбараас янз янз юм. Одоо уран бүтээлээр дамжуулаад улс төрчдийн амнаас гэдэг айгүй олон зүйлээс ингэж мэдээлэлтэй байгаа явсаар ирсэн. Энэ дунд асуултууд байдаг учраас таныг өөрсөнгө ингэ нэвтрүүлэгт маань хүрэлцээсэн танд их баярлалаа. Юу төрөнд. А ингээд Монголын арчлын холбооны ер нь үүслээс эхлээд танаас илээ дэлгэрэнгүй бас мэдээлэл авъя гэж хүсэж байгаамаа. Арчлын холбоо ер нь яг анх яаж үүссэн? Зорилго нь юу байсан? Яг үнэн зорилго нь. Ер нь за нэгдүгээр би зурагтаар ирээд байдгүй. Зурагт үйлчлэгч хөтэй. Тэгэхээр чиний нэвтрүүлэг бол бас тийм шинэлэг нэг тийм маягийн манай та тийм байх нэг тийм ток шоу болоод тэгээ намайг одоо энэ 30 жил болох гэж байгаа явдлыг тохиолдуулаад энэ гэрчийн хөвд тийм ээ ярьж өгөөч гэсэн болохоор ирлээ. Би 30 жилийн өмнө болсон үйл явдлын хамгийн одоо тод гэрчийн нэг л дээ. Хоёрдугаарт тэр үед тухайн үед болсон үйл явдлуудыг одоо бичээд тэрэн дээр нэг зохих дүгнэлт анализ хийгээд тийм ингээд тухайн үеийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр гаргаж ирсэн юм байна. Тэгээд одоо тэдний зөвхөн сондор гарсан юмнуудыг нийлүүлээд ингээд ном болгох чи гэж бодоод тийм яг тэгэхээр яг тэр тухайн халуун үед нь л одоо яг бичээл тэгэл энэ бол цаана юм очилтаа ингээд гэж байгаа энэ буруу зөвч гэдэг юм уу юм гаргаж ирсэн болохтойгоо зэрэг учиргүй их юм байна. 2004 оноос эхлээд энэ өдрийн сонтой хамтарч ажиллаад тэр одоо баабар ингэж өгүүлв гэдэг л гэсэн. Тэрнээс өмнөх материалууд нь олддгоо уулсуудаас цуглуулаад хууч юм уу чим ягаад ингээд нийлүүлэлт гэсэн чинь 7-8 мянган хуудс юм болж байна л даа. 7-8 мянган хуудс гэдэгч одоо хэдэн бот юм бэ? За тэр бот нь бол яг л 2-2 хуудсаар нь их юм бол их олон бот болох байх уу? Номоо яаж хийхснээс нь болох байх зүгээр. Ер нь тэг ингээд харж яхад бол эргээд одоохон тэгж ярих юм бол тэгж исэн гэж хэлээд ах юм байхгүй юм байна. Яг л тухайн тухайн улс үедээ энэ чинь мэдээлэл хэрэгсээр гарсан болохтойгоо зэрэг эргээ тэрнээс чинь болтох арга байхгүй, шинээр өөрчлөх зохиох арга байхгүй. Ийм үл юм л та. Цаг өнгөрөх бутам дэлчнэр нь амьд байж хаад амир амир мэх сайн нэг кана гаргаад байгаа юм уу? Эрүүгийн нийл байл арчлал албаа байгуулаа. Энэ 37 дугаар тооч гэдээ манай телевизээр гарч байгаа. Тэгээ яаж байгаа? Эрүүгийн хийсэн юм уу? Өө эрүүгийн яг хийчихэд байгаа юм алга. Гэхдээ тэдний дэмжлэгийг авч байгаа бол та байлаа шүү. Мэдхгүй. Тий. Тэгээ одоо энд чинь шил. Эхлээд бол манайд 90-ийн гэхэд бол нийгмийн асар том сэхэтний давхарга бий болсон байсан шүү дээ. Бүх сэхэтнүүдийг 37-8 онд алаа дуусгасан. Тэгээс үлдэнд янз янз зарил мэдүүлэл гэхдээ энэ чинь зөвхөн зөвлөлтөд дуусгалах чинь 50 гаруй мянган хүмүүс бэлтгэсэн ихэнх нь тэмцээх хэрэгтэй. Гэхдээ дээд мэргэжлийн 20 мянган хүн бэлтгэсэн байсан байхгүй юу? Эдгээр чинь хэл устай одоо үндэсний үзэлтэй улс орныхоо иргэн төрнийг бол сэгэн чаддаг ялангуяа сэхэтний төрх давхарч тодорхой хэлэхэд одоо их сайхан байна юуны яг тэр онд чинь энэ гадаад зүйлс хэлцэх улсын хорооны хилцээний дарга байсан тийм ээ
Батүл байна, Актемд эрдэмтлэгийн ажилтан байсан одоо тэр юунд одон орон дээр. За тэгэл Гамбулт байна харсан тийм ээ. Энэ намын дэх сургуулийн багш байсан. Зориг байна, их сургуулийн багш байсан тийм ээ. Одоо их төрөнд ярддаг Алтан хоёрын л Гамбатар гэдэг чинь дандаа их сургуулийн багш нар лам зур багш төр тийм ээ. За би эрдэмтлэгийн ажилтан байсан. Гончгторч Академийн математикийн хөрөлгийн захирал байсан тийм ээ. Тэгээ нэг жоохон жоохон ялх хүүхдүүд байсан биш шүү дээ. 35 6 өрчгсөн тийм одоо юутай уусуудах тийм нийгэмд байр суурь олчихсан. Тийм хүмүүсээ л хамтлаг байсан энд бол. Мэдхгүй тэр яг зарим шормон дотроо сууж байгаа тэр шорон дотроо хоригдлуудаараа бас нэг тийм хамтлаг итер байгуулсан байж болно л доо бидний мэдхгүй юм дээ. Тий. Тэгээ сүүлд нь сонсож байгаа тийм уусууч байна л дээ одоо бол ихтэй шагараа явцсан. Тэнд юмд халттай гэж байхдаа бас их арчлыг дэмжлэг байсан л гинлээ. Яаж яах гэж байгуулагдсан холбоо? Тэгэл энэ маань өөрөө энэ дэлхий дээрх нөхцөл байдал чинь өөрөө өөрчлөгдөж эхэлсэн л дээ. Ягаад өгтгөөсөө зөвлөх бол усаа перестройк гэж нэг юм хэллээ тийм ээ. Одоо ил тод бай тийм ээ. Чөлөөтэй шүүмжлээ тийм ээ. Өнгөрсөн түүхээ эргэж харъя гэсэн. Энэ бол ерөөсөн дэлхий даяар нөлөөлсөн. Тэрээс гадна бол өөрөө энэ систем л шууд затраад эхэлсэн. Энэ затраад ингээд эхлэхдээ гэж чинь манайд байж байгаа энэ сэхэтний давхар эсвэл ялангуяа одоо тэр үед дараг ангил гэдэг шин л та. Тэднэрс бол ерөөсөн шууд сэргээд эхэлсэн юм л та. 87 8 оны үед ч одоо энэ гадаад худалдааны яамлээ сайд очир очид юм уу тийм ээ. Намын төвөрөний нарийн бичгэндэр намсрайч гэдэг юм уу тийм ээ. Энэ улсууч бүр зөвлөлтийн сонисдгуудээр бичигдсэн шүү дээ. Худалдааны тэнцвэр хэтэрхий буруу байна. Бид бол одоо ерөөсөө зөвхөн цэсмэс эхэлдэг дэлхийн зах зээлийн үнэс 3 дахин бага өгч байна тийм ээ. Хоёр дугаарт бол ямар татвар төлдөг вэ тийм ээ Монголд. Гурав дугаарт бол чинь анх эрдэнтиг барайл эхлэх гэж та салин 3 дахин нэмэгдэнэ гэж эрхлэмжсэн тэр үеийн сонин монгоос харж болно л та. Гэтэл чи яг 80 онд ашиглалтанд ороод тэрнээс хойш яасан? Манайх нөгөө 50% эзэмшдэг. Тэгээ нэг алтгдлын төлдөг жилийн 40-50 сая төгрөг төлдөг болчихгүй. Тэр чи айгүйх мөг үс юм л та тэр энэ. Энд дээр чи одоо яг батмун өнх молом жамсхын энтергээл ингээд бүр дээрээс ахуулаад эсэргүүцэл орсуудтай та нар яаж байгаа те. Юм юм аахгүй бид нар чи охир туслаа шээ энэ чи байгууллаа гэл. Оршин өнгөт металлын үйлдвэрийн сайт дээр манай соднмгоо орсон байдгийн тийм ээ. Өөрийнх нь дурсамжин дээр байгаа. Хөгөл гаргасан гэсэн. Бүтэ дими донгосоод байгаа. Тэгээ ийм ийм байдлын төчн ягаад явсан одоо хин нам шиг бичсэн байна уу? Очир утга бичсэн байна уу? Оршин сэтгүүлтэй гарсан үйлдэл байдаг. Одоо бид нарт шувууны үйлдэл бариад өглөө. Үр ашиг нь 350 жилийн дараа гарах юм байна. Биймээр бид нар яах юм бэ? Ийм ийм юмнууд ингээд ерөөсөө яваад гэсэн. Хоёр дугаарт энд байсан одоо бас ихэдний давхар ялангуяа тэ оюутных юм тийм ээ. Чи нийгмийн бас нэг юм сур ус хэсэг шүү дээ. Ийм хэсгүүд чи бол ерөөсөө одоо өгүүн нацханд галтгоонтой уухтайгаар хорндоо ярилцдаг болж эхэлсэн байхгүй. Ингээ байж байгаа сүулт нь одоо энэ залуучууд ингээд юм ярих гэх тийм ээ. Тэрөө бухимдаад энэ тэнд ингээд өстө галтгаан за яриад байгаа явдлыг чинь төв хороноос дэмжсэн шүү дээ. Ингээд дэмжил 1989 оны 11 сарын 26-нд залуу уран бүтээлчдийн 2 дугаар зөвлөгөө гэдгийг чинь хийгээд Балхаа жуга энэ чинь өөрөө ирж суугаад тийм ээ. Тэгээд нөгөө залуучууд чинь босоод л энэ дотор бухимдлаа гаргаж ил байх ярьсан байхгүй юу? Ярьсан. Интернетээ суучсан уусууч гэсэн санал нэг байсан. Үнэхээр одоо энэ яалаа гэдэг. Ийм юмнаас бол эхэлсээр. Залуу уран бүтээлчдийн анх дахь зөвлөгөө гэдэг 62 онд цохон байгуулсан юм байна. Тэгээ мартчихсан юм байна л да. Тэгснээр одоо төв рон дээр яриад энэ залуучуудаар бас үг мөгийг хилүүлгий тийм ээ. Бүхнэлтэй байна. Өөрснөө ч гэсэн бүхнэлтэй байгаа шүү дээ. Тэгээ 2 дугаар зөвлөгөө гэдэг гинт байгуулсан байхгүй. Тэгээд энэ эвлийн төв рон дээр тэр уулзалт болоо тэрэн дээр чинь одоо хэсэг залуучин скетэн залууч бол босч ирч тийм ээ. Энэ байга байдлыг хүмүүсээ. Тэгэ дараа нь юу яасан?
зүгээр би нарийн мэдээлэл бичж байгаа тул хэлж дээ шүү дээ. Эсвэл нь коридортгараа тийм ээ. Бид нар бас ингэ юм цуглаа хийчихье гэж тийм. Тэгээд тэр нь татгалзах юм байхгүй гэсэн тийм. Ингээд 12 сарын 10-нд хүний эрхийн өдрүүд олуулсан. Тэрэн дээр энэ юм дээр цуглаа хийсэн. За тэн дээр нэг 200 300 гал хүн бичих зөөр очижсэн л да. 200 300 хүн цуглаад ингээд яж байна тийм. Тэгвэл байга байдлаа бол сэтгэл дундуур байна. Нийгмийн байдал чи юм байна тийм. Энийгээ засцгаая гэдэг. Санжийн цуглааны дундуур нэг нэлээ бийрхүү тарган нэг хүн гарч ирээд би тэнд ингээд маний тунаар бичлэг хийж байсан надад одоо байдаг шүү дээ. Надад өрөнд байх бах. Тэгсэн тэрэл тэгж энэ хүмүүс хувийн өмчтэй байхыг та нар дэмжиж гэнүү гал асуула. Нэг ч хүн дуурдгүй. Хувийн өмчтэй байж болдгүй юм гэж бодоод энэ нөхөр ер нь юу ярьж яана гэж байгаа бол та. За та нар дэмжихгүй юм байна даа гэж бууж ирсэн. Тиймэрхүү цуглаа болсон. Ингээч дараах нь бол арчсан холбоо аль бисаар байгуулагдсан л да. 13 хүн байсан байдаг. Би тэрний баримт үүсгэсэн бол би мэрэгч салбарын анхны гэсэн үг шүү дээ. Гэтэл чи тэрнээс хамаагүй өмнө 9-р сард их сургуулийн багш Ламзуу Улаан хүн тэр толгойд уурсан улсууд 9-р сард их сургуулийн төв байран дээр ийм том самбар гаргаад тэрд нэг ч нэг нам засгаа шүгжилсэн ил чадхаа юмнуудыг хамаагүй тавьдаг болоод тэгэл эхэлсэн. Ингээд тэр чинь бол одоо сошиал арчсан сэтгэл хөдлөлийн их үүсвэр байсан юм уу та? Аль бисэр зарлсан сүүлд 12 сар зарлсан л та. Тий. Ингээд явж ясан. Гэтэл тэнд бас нэг энэ төлөвлөгөөний комисс интернет бас нэг тэр үеихэр бол эдийн засгч нар юм да. Залууч бол бас цуглаад бас нэг юм дугуйлан байгуулад. Энэ өөрөө 21 оных төх төстэй шүү дээ. 21 онд төшөмдүүд нэг дугуйлан байгуулсан. Бодоо тэргүүтээ ард гаралтай болсод тэр үчиг язгуураараа их юу юм шүү дээ. Хорд их ялгаатай шүү дээ. А мөн одоо ноёдууд язгууртнууд бас нэг юм дугуйлсан байгаа юм. Гурван дугуйлан байсан. Гуруулаа богдхаанд очиж одоо хаан тэрний эвэлийг авчаасан. Тэрнтэй бол би тийм төстэй юм байдлаар бол ингэж үссэн. Тэгээд одоо ингээд яг холбоо байгуулагдаад удаа дараа шаардлага хургуулээд улс төрийн төчөө бүрэн бүрэлдэхүүнээр огцрохыг шаардаад ингээд явдаг их шаардлага, их тэмцэл, их өлсгөлөн зарлж, их тэмцлийн үр дүнд авчирлаа гэдэг тухай энэ ардчлалыг ер нь биднэрт хараа цаанууд авчирлаа гэдэг тухай бид нар чинь мэдээлэлтэй байдаг байтал сүүлийн үед бас ингээд таны ч одоо нийтлүүд удаа дараа харагдчихээн тэрнийх эсэргүүцэдээс юм байдгүй юм. Жишээлбэл цэргийн хүчээр нь өвчин дарах гэжсэн тухай ойлголт ч юм бол үгүй. А тэр улс төрийн төвчөө буюу тэр намын төв хорооны дотор чсэн дэмжижсэн хүмүүс байсан. Ингээд цагийн аясаар яваад ирсэн зүйл болохоос биш. Гэдэг ийм байр сууриуд харагдаад байгаа. Энэ арчлалыг хараа цаанууд нь улаан цэм гэрчихийн хувьд л хэлж ээл л да. Одоо энэ чи цаг өнгөрөхдөг үнсэгэл нэг хэсэг амар юм ярих. Одоо тэнд юу яасан юм болоод явцсан. Дарах гэдэл нах ямны дооталд нэг бөөн цэрэгдгээр ард нь танк үлчсэн. Гүр тэгээ кино хийчихсэн шүү дээ. Тэгээ кино үйдсэн шүү дээ. Бүр ингээл цэргүүд чи ингээл цуглуулаад машин тэргэнд ингээл байлгаад бэлдээ. Тэмээд өгсөж яахгүй. Команд хүлээгээл ерөөсөө. Туу гэх юм уу шууд. Тэмээд байгаагүй. Аа. Байгаагүй тийм. Хоёр дагуурт бол энэ чинь бол гол одоо тэр хутамжинд загсаж байгаа одоо бидний юу гэдгийг гач бол ямар ч эрх мэдэл байхгүй шүү дээ. Одоо сая зарим хэллээ тийм энэ чинь одоо ихтэй сургууль эрдэмтлэгэний байгууллага за нэг иймэрхүү сэтгүүл сонин тажилж ирсэн юм уу болохоос биш төрийн эрх мэдэл нэг тэр намын эрх мэдэл байхгүй уу ч гэдэг тийм үү өөрснийхөө одоо тэр бухимдал юугаар гаргаад тийм ээ ингэж өрчлөө гэж ярьж байгаа болов уу шүү дээ тийм ээ тэрийг авал илэрхийлэхэд голомжин жагслаа улам хүчтэй боллоо сүлд нь өлсгөлн зарлалаа тийм ээ эсэргүүцлийн нэг л хэлбэр шүү дээ тийм ээ тайван юм ингэж эхлэхэд бол одоо энэ одоо бол төрийн ордон гэдэг шүү дээ. Шаарл ордон л гэдэг байсан. Тэнд бол пиг дэмжигч л байсан. А гэхдээ хоорондоо дахиад бүлэглэвтэй. Сайд нарын зөвлөлийн бүлгийнхэн тийм ээ. Намын төвөрөөнийхэн бүлгийн би бүгдэнтэй дараа нэгсээ уулзчихлаас. Уулзъя гэдэг тийм ээ. Товчоны гүшүүд нь тэр яадаг тэгээд дэмжигч билэн байна. Тийм.
юутай байна. Тэр олон а гэхдээ тий. А гэхдээ бол бас тэр чинь хоорондоо бүлгэлүүттэй болохоор тэр арчсан албаны ч юм уу одоо бидний хинтээ ч юм тийм ээ. Тийм хувийн холбоо энэ бас тогтоцсон тийм ээ. Тий. Ингээд уурддаг би ч тий. Үгээр тэг би ер нь тэнд дотор эсэргүүцчихсэн хүнд ганцхан мэдхийн. За. Энэ ордон дотор байж байгаа бүх ажилтнуудыг том зааланд цуглуулад гадаа одоо ингээд өлсгөн зарлаад байна аа. Ийм эсэргүүцэл гараад байна аа. Одоо яах вэ гэж одоо хэн хэлчихэж байгаа юм л да. Ихэнх нь бол дугуй байсан одоо ихэнх нь би нэг дам сонсож байгаас дотор би өөрөө байсан юм шүү дээ. Тэгэд байж ирсэн чинь одоо тэгэл бидний цаг боллоо энэ өөрчлөлт байгуулалтулж байна одоо тийм ээ энэ тэнцвүү бүх юм өөрчлөгдлөө зөвлөлт бодлоос гангаж байна одоо бус европын социалист орнууд бол бүгд өөр өөр замаар орлоо бид одоо ингэ хэрэгтэй гэдэг энэ дэмжлэгийн юмнууд их гараад байна тэгс нэг залуу усаал гэсэн тийм мусан гөхсчүү та нар эднэртэй тэмцэхгүй бол залуучууд бид нар гараад тэмцэнэ гэл ингээл дарыг гэж байгаа юм тийм гараад гадаа өлсгөн л очи зодоо хийх юм уу яхаа төвөрхөн ярил л гэсэн Тэр хүн одоо энэ чи 20 жил сайд хийчүүдэ улаан гэж хүн. Төвөрөний улаан. Тэгж үлтмийн улаан. Манай уяас гэхээр тэр үед төвөрөнд хилцээ урлагч эхлэх жоохгүй юу? Наттай жацуул та. Бас л тэр үедэл амьдлаа залуу л үжил л дээ. Тэгээд юу яахгүй юу? Нөө хилцэн эхлэх оронтой гарц өөр урлагч байхгүй юу? Тэгэд гол нь тэрл юм байл л дээ зүс нэг эсэргүүцэж гис юм байхгүй л дээ чаавас зайлвал тий. Тэрнийхээ төлөө тэгэл уурч исэн бол тэгсэн. Ингээд одоо бид нар чинь өөрчлөхийн тулд бол тийм санал гарсан юм л дээ. Ус төрний төвчөө солигдоод дараагийнхаа үйл өгчтэй гэсэн. Тэгсэн өөрснөө ус төрний төвчөө болох гэдэг юм биш шүү дээ. Тийм биш дээ. Нам их гэсэн биш юм чинь юу гэж болж байгаа гэж дээ. Тэг энийг батмахгүй хүлээж авсан. Тэгээд төвчөгөө цуглуулад цөмөрөө эргээд улс төрд орохгүй шүү. Залуу үедээ үгүй тийм ээ. Одоо байсан бол тийм ч нэг 90 насны улс уу шүү дээ. 30 жилийн өмнө бол 60 гарцсан улс байж л та одоо миний үеийн улс байж тийм ээ. А тэгээд дараа үедээ өгсөн байхгүй төвчөгөө шинжилсэн шүү дээ. Төдөв. Гомсүрэн очроот. Эргээд өөрсдийн тийм. Ингээд тэднэрт засга өгсөн хэрэг шүү дээ. Одоо яриад байгаа нэг хэдэн тусгай хүмүүс гараад ирсэн чинь засаг авчихсан гэж юусэн тийм байхгүй шүү дээ. Өөрөө өөрийнхөө дараа үедээ шилжүүлсэн ийм л процесс болсон юм. Ингээд төрийн удирдлагын дээр шинэ ус ол гараад ирэхгүй. А хуучин чинь бол одоо хэдэн жилч болсон юм дээ. Одоо тэр л майдар молом жамс гэж одоо 40 жилч болсон юм уу одоо тэр юунд дээр товчооны гүшүүн болоо тийм ээ. А яг л тухайн үеийн систем чинь улсыг удирдах гэсэн систем шүү дээ тийм үү? Бүх л одоо нийгмийн удирдах систем шүү дээ. Тэгээ энэ систем бол өөрчлөгдөөгүй мөртлөө шүүн өөрчлөгдөж юу нь өөрчлөгдөөд тэгээ ард их хурлын дараа очирцгаа боллоо тийм үү? Ерөнхий сайдаар гонгад орж байгаа боллоо тийм үү? Ингээ явсан. Ингээд эдгээр бол шууд шинжил хийж эхэлсэн. Нөгөө гудамжид жагсаалтдаг өсгөлн зарлдаг одоо яадгийн нөгөө тэр гүн эсхэтэн залуучууд гэж ярилаа. Тэднэрт одоо ухаан тэр бол хууль дүрм өөрчлөх юм ямар ч ирэх байхгүй шүү дээ. Тийм үү? Нөлөөлөгчд. Тэд бол гадна талаас шахаж энийг хийх ёстой гэж хэлжсэн болохоос биш. Өөрснөө гарч ирэх хийгээд үлсний бол байхгүй л болцоо байхгүй. Ингээ 1990 оны 5 дугаар сарын ихээр ард их хурлын чуулга уралцсан. Албан ёсоор ард их хурлын чуулга гэд ард их хурл гэдэг байна. Одоо хуулийн хамгийн дээдлийн байгууллага байхгүй юу? Хууч нь ерөөсөө ажилтгууд тийм ээ. Хутлаа нэр өгөхий байлгачихад хаяа нэг авчирч хурлддаг байсан анх удаагаар тэд нар шийдвэр гаргахаар болсон. Хурл хийсэн. А энэ хурл дээр тэд нар юу шийдсэн бэ гэхээр 1960 оны үндсэн хуульд өөрчлөлт оруулсан. А энэ өөрчлөлт бол өөрөө Монгол Ардын Усгалтаа бол нийгмийг өдөрт нь чиглүүлнэ гэдгийг хассан. Монгол улс социализм руу явна гэдгийг хассан. Монгол улсад бол олон ургалч үзэл байна гэдгийг хэлсэн. Монгол улсад олон намууд байна, тэдгээр нь бол сонгуулиар ард түмнээс саналаа авчиж засаглана гэсэн. Ингэж өөрчлөсөн. Энэ дотор арчсан хүчний ширхэгч хүн байгаагүй. Яг л тэдгээр чи хинц дептал хүс юм чи. 400 гаруй хүн байдгийн шүү дээ. 430 хүнтэй байдгийн. Ингэж яс. 1992 оны одо арчсан үндсэн хууль гэдэг шүү дээ. Тэрний чинь суур тент тавигдсан. Тэрийг улам сайжруулаад зассан болохоос илүү чухал юм нь 90 оны 5 сарын
хууль. Ингээд 7-р сард Монгол улсын түүхэнд анх удаага чөлөөт сонгууль боллоо шүү. Өөрөөр хэлэх юм бол одоо яг энэ нэг системийн гол шинжилгээ хийж байгаад манай хараа цаанууд гадаа байжээ. Яг энэ доктор нь юу гэж оруулж байгаа юм бэ? Тийм тийм яг их байхгүй шүү дээ. Гэж байгаа шүү дээ, тийм. Одоо тэд чинь одоо бидний бүр багасаа янз янзын уншаад ингээд үзээ яатсан юмнууд донд чинь одоо нөгөө нэг залуучууд чинь ерөөсө болиулаад өмнөх үеийг болиулаад залуучууд авиад ирсэн. Нөгөөдөл нь өөрсдөө дахиад орсон. Өөрсдөө дахиад орсон. Тэгэл ерөөсө бүх энэ Монголыг ингээд тэгэд өөрсдөө хараацаа гэдэг. Энэ арчлын алтан хараацаа гэдэг дээр одоо тэр хиллэг чинь одоо юу гэм өргөмжлөл тий өргөмжөд нэр ус чинь тэндээс гарч ирсэн шүү. За одоо тэр чинь 90 оны 3 сарын 29-нд Монголын Социал Демократ нам гэж Монголын хоёр дахь нам байгуулагдсан. Монгол Улсын Урлагийн намын дараа. Гурав дахь нь бол 4 сарын 3-ны өдөр арчилсан нам гэж байгуулагдсан. 5 сард үндэсний төвчлийн нам гэж байгуулагдсан. Мөн 5 сар шашны нам гэж байгуулагдсан. Тэрний үйд бол мөн ногоо нам гэж байгуулагдсан. Тэгээ ийм 5 нам болоод 7 сарын сүүлчээр анхны одоо нэг чөлөөт сонгуульд энэ намууд оролцсон. Ойлгосноо. А 5-р сарын сүүлчээр бол анх удаага дээд шүүх улс төрийн намуудыг аль бисээр бүртгэсэн. Анх удаага тэгж бүртгэхэд Монгол Ардын Усгалт нам анх удаага бүртгүүлсэн. Зөвшөөрөл бүртгэл өгөхөөр 70 жил суудсан байхгүй. Тийм учраас би одоо энэ Монгол Ардын намыг бол 1990 онд байгуулагдсан л гэж боддгийг. Шал өөр шин систем шин юугаар ингээд явсан. Эдгээр чи яагаад эргээд заавал тэрнтэйгээ байх гэдэг нэг том хөрөнгө үлдчихэж байгаа шүү дээ. Тэрнээс салахгүйгээд тэгж ярих юм бол манай Скотер гээд ирээд идэх чинь тэр л дөг нь бол үл хамаарсан цоо шин нам 5 нам 1990 оны 5-р сард албан ёсоор дээд шүүхэд бүртгүүлсэн байхгүй юу? Ийм л юм бол болсон юм. Ингээд хуулиа хийгээд ингээд анхны сонгууль болоод ингээд сонгууль болоход ардын их хурл хамгийн зөвхөн том юм байж шүү дээ. 80 гаруй хувийн Монгол Ардын Усгалт нь авсан. Тэгэхээр нөгөө арчсан хүчи чинь аваагүй байгаа үү чи тээ. Дахиад чөлөөт сонгууль явуулахад ард түмэн дахиад нөгөө намаа сонгосон байхгүй юу? Тийм. Цааталт нь бол хөрөхгүй хувийн л бол юу утаа байсан. Дэмжлэг авсан нөгөө нэг 5 нам гэж нэрлээд байгаа чинь. Тийм ээ. Аа тэр нь яадаг вэ гэхдээ зэрэг тэндээс нөгөө юунаас ард их хурлын чуулга саргасан чинь Түр парламент болно. Улсын баг хурал гэдэг нэрлэж түр хурлаа. Тэгэхээр сонгууль дээр намууд ямар хичнээн үеийн санал авсан байна. Тэр үгээрээ тэр юун дээр очсон уу гэж яахгүй юу? Баг хурал дээр одоо түр парламент нэрлэлтээ. Тэр дээр очсон гэсэн. Ингээд тэрэн дээр чи бол 60-70% нь бол Монгол Ардын Усгалт намынхан 430-аас сонгож байгаа. Тий. А үлдсэн нөгөө жоохон эсэх нь юу. Тэгэхээр энэ зүйл бол тэгэл шууд эрхийн наваал давхиад исэн шиг юм чинь худлаа. Танк ман хөдлөх гээд байж яасан. Энэ худлаа. Эрүүгийнхэн нийлээд одоо хаан арчсан холбоо байгуулсан. Энэ худлаа тийм ээ. Энэ чинь ингээд өнгөрөх тусам тэгэл фантаз бодлоо юм уу? Өсрөхдөг юм уу? Буруудах гэдэг юм уу? Эсвэл нэг сөрхий гэрч байсан болдгийг юм уу? Өөрийгөө дөвөйлөх гэдэг юм уу тийм ээ? Энэ юм байдлаар ингээд худлаа яваад идэг байхгүй тийм ээ. Тэгэхээр эндээс нэг асуулт гарч иж байгаа байхгүй. Одоо тэгэхээр Монгол Ардын Хувьсгалт намынхан асар хүчтэй дэмжсэний үүднээс дээрээс л одоо энэ бүх өөрчлөлтүүд хийгдсэн. Ер нь тэд нар өөрсдөө хийсэн. Тэгэр одоо энэ нэг залуучуудыг хөдөлгөх, залуучуудыг ерөөхдөө ингэж гаднаасаа чигтэй юм шиг байдлаар хийж Монгол Ардын Хувьсгалт нам зөв удирдлага дотооддоо солих улс төр явуулаад удирдлага өөрсдөө шинжилж авах. Арчсан албаа арчсан тэр тухайн хүчнийх бол огт ингэ өгөөсгөх гэдэг юм шиг ярьж болохгүй л дээ. Ягаад гэхээр тэр олон жил байцсан аппарат механизм чинь дотор нь өөрчлөлт хийж чадах байсан байна. Нэгдүгээр нь төшөөрөх хэрэгтэй. Хэд хэдэн бүлгүүд ингээд хуваагдчихсан тийм ээ. Хоёрдугаар нь хуучин үсэл сутлаасаа салж чаддгүй тийм ээ. Одоо Социал Демократ намыг юун дээр дээд шүүхтэр бүртгэхэд танайх Лениныг сонин дээр муулсан байна. Энэ явдлаар засах хэрэгтэй гэж одоо хэлжсэн шүү дээ. Энэ хуучин юм чинь салж гэдэггүй байхгүй бас. Ийм ийм утгаас нэг бүгэлж хаад хөдлөж чадахгүй шин гэж тийм. А гэтэл тэр гадна талд нь гарч ирээд ингээд одоо өөрчлөлт шинжилэлт тийм ээ энэ юмны чинь шаардлага гэхэд бол тэр дотор чинь нэг хөдөлгөөн үүсчихсэн байхгүй юу? Тэрийг харин тэгэхээр бол би бол тэр бол нэг цучил тийм ээ. Цучил аа. Их гал гаргасан том цучил чинь бол энэ арчсан хөдөлгөөн байсан. А хэрэгжүүлэгч бол биш.
Тийм эрх мэдэл байгаагүй. Тийм ээ тийм. 1996 оны сонгуулиар анхудаага тэр хүчинд төрийн эрхийг барих өөрснөө хэрэгжүүлэх эрх болцсон шүү дээ. 96 хүртэл. Би 96 хүртэл 6 жил ажиллах байсан. 96 гишүүн болтлоо тий. Гишүүн болтлоо. Тий. Тэгж одоо яагаад институт тапурцсан. Тийм ээ. Тэр үчир утгагүй байж дээ 240-д эрдэмтлэгний байгуулалт байсан шүү дээ. Ямар ч утга байхгүй тэгээд хэн ч нэрийн сосго тэгээд байгууллаа л гэдэг нэг хүн суртлын аппарат дэгдэл юм байна л дээ. Тэгээд бүгд л яагаад дууссан л даа. Зах зээлийн систем рүү орохдог. Тэгээд ажилтаа ямар ч байсан бүндэл ажилтаа. Тэгээд манай хүрээлэнчдийн баларцсан байгаагүй сайн байсан гэхдээ хөвчлөгдсөн би хөвчлөлт оролцоогүй тэг. Тэгээ энэ дараа дөрөвний нөгөө нэг таны ярьжсэн. Одоо нүний эрүүгийнхэн хийцэн гэж яриад байгаа юм уу? Тим кино гараад байгаа юм уу гэж тээ. Их хөдөлгөөн хийгээд тэнд дэмжлэг хэрэгтэй болоо. Залуучуудыг одоо бүгд жишээлбэл тэр нэг Монголын арчсан холбоо тэр ихний хөдөлгөөнүүдийн зохион байгуулсан залуучууд та төрүүнийг тоолж илээ тээ. Уусаа байдаг 13 хүн арчлын 10 анхтай 13 гэхэл ярьдаг. Ингээ нийтдээ энэ оюутнууд ингээ залуучууд гээд ер нь яг энэ шинжлэлийг хүссэн залуучууд тэднийг дагаж дэмжиж байгаа хүчний залуучуудын хоорондын харьцаа ямар байсан юм? Яг үнэхээр энэ арчлыг бүгд өөрөө ойлгож хүсэж байсан юм. Монголын нийт ард түмний тийм ээ. Одоо хүсэл эрмэлзэл гэдэг юм уу эсвэл тэдний дэмжлэгээр бий болсон ийм өөрчлөлт. Гэхдээ тэр түрүүн таа тэгсэн шүү дээ. Тэр нэг хүн тайзан дээр гараад хэлсэн хувийн өмчтэй байхыг дэмжиж өгнө гэсэн дэмжихгүй шүү дээ. Тэр үеийн одоо ухааны анхны хөдөлгөөн юм уу шүү дээ. Эдгээр одоо энэ байж байгаа нь бидний энэ чинь жинхэнэ социализм биш ээ. Жинхэнэ коммунизм биш ээ. Жинхэнээр нь байгуулъя. Манай энэ төвчөний энэ нөхдөд чинь нөгөө төгс мушгаад ингээд бүр шал балайн болгочихжээ гэдэг зарчим байсан болохоор юу хувийн өмч юу ардчлал зах зээл нээлттэй нийгэм төч бол аяндаа сүулт нь улсууд ингэж нүдэн нээгдэж яригддаг болсон зүйл бас биш. Анхны үедээ тийм юм ерөөсөө байгаагүй. Тэгэхээр тэр хөдөлгөөнийг чинь залгаж байна. Юу ойлгомжгүй байсан юм. Галцсан хүн үг гэж бодохоор юм болчих юм чи тийм ээ. Тий. Тэгэхээр харин тэр нэг эзлэх хувийн их баг байсан байгаа. Одоо ши ардчлал хүний эрх хэрэгчлөө тэр нэг хувийн өмчтэй байна. Их цөөхөнтэй. Их цөөхөн байсан юм тийм. Маш цөөхөн одоо нүдэн нээгдсэн гэсэн. За тий. Тэгэхээр энд нэг юм гачиж байгаа байхгүй. Их цөөхөн хүн тэр арчлын тухай ингэж хүсэж ийсэн байна. Арчлыг авчир гэж бодож ийж. Гэхдээ их олон хүн тэр оролцсон, дэмжиж ийсэн. Яагаад дэмжсэн бэ гэдэг дээр одоо нас асуулт байгаа байхгүй. Энэ их тэр нэг одоо атамаанууд гэж ярьдаг те тухайн бүлэглэлүүд ч их олон байлаа. Та бүх бүлгийнхэнтэй уулзж ийсэн гэж. Тэр дотор энэ хүчний бүлгийнхэн. Хүчнийг хэлчихээ зүгээр. Тэр хүчний бүлгийнхэн гэж байсан баг. Байсан уу? Тэдний хүч нөлөө хэрэгтэй. Тийм бүлгийг нааш татан оролцуулах хөдөлгөөнд оролцуулах хэрэгтэй шаардлагатай. Үгүй эгөө ийм хамгийн хүчтэй байгууллага чинь нийгмийн аюулаас хамгаалах юм гэж байна. Гэр бүр эсэргүүцчихсэн тухай бид нэр ингэж уншиж үтсэн. Тэр чигээр нь ингээд хямдаг бүр юм тогтцсон том айхтар систем шүү дээ. Одоо дэлхийд дээр хамгийн том систем ч одоо тэр КГБ-ийн систем гэдэг тэрний нэг салбар шүү дээ. Яг үнэндээ бол энд удирдчихсэн хүн Оросд өрснөөр зүтэлдэг байсан шүү дээ. Хамгийн сүүлийнх нь генерал Аратченко энэ гэл байгаа саяхан дурсамжаа өгсөн байлаа. Өө манай цэргүүд Монгол хүмүүс төчсчээ тэгэл бид нар Орос төрийн форумсаг өгөө даргалчдаг гэсэн гэж хэлсэн байх шээ. Ном төр байж л Монгол төлөөр гарсан шээ тэр байтхаа. Тэгэхээр тэр хүчний чинь бол яг нөө перестройка үе нөө Оросудаан ер нь 89 оны үед нөө явуулсан. Тэрнээс хойш нэг Орос удирдлагчгүй болоод. Удирдлагч юмсамж байгаа гэсэн генерал. Би нэг айхтрын бичээд очоод уулцгаад ороод бүр өөрт нь уншчихвэс. Тэр тухай байх. Та нар ард түмнийг айлгадаг. Мангас гэж. Мангас болсон байж штэ. Тэ. Ахдын юмсамжгууд энэ хамгийн том дэмжигчлэр. Би сүүлд протокол мөртгөл өсөн системүүдийг үтсэн. Улс төрийн төвчөнд нэг үсгэн зарлсан нөхдүүдийг яах вэ махав гэдэг гэсэн. Батмахгүй юмсамжгаа хамгийн түрүүл хэлсэн бэлт. Бидний үр хөхөт. Бидний дараагийн үе. Бидний эднэртэй хэлсэлдэх ямар хэрэг вэ? Бид нар яг л огцорч болдгүй. Дараа дараагийнхаа залуучуудад их мэдлэг өгье. Тэр нэг годомч энэ улсад биш ч дээ. Нөгөө юм надад те. Ингээл хэлчихсэн. Ийм учраас тэднэрт бол тэгэл
тэнд жагсаад л тэгэнгүүт нь танкаар дарах гээд бэлдээл тийм эргүү тэнийг юм байхгүй. Энэ бүхэл явдлыг чинь дараа. Зааж л үйл явдлын дараа. Дуусны дараагаар нийгмийн ийм том хувьсгалт өөрчлөлтөд ганц цонхны шил хагарсан гүүгээр бид нэр гүйцэтгэлээ гэхдээ тийм үү. Гэтэл энэ чинь бол зөвхөн параагийн жагсаалтан дээр 17 хүн талагдсан. Өрмийн зүйл бүр гамшиг болсон тийм үү? Тийм. Ийм юм болсон шүү дээ. Зөвхөн Польши солидарностын өөрөө нүдэрээ хараад ирсэн шүү дээ. 17 хүнээс орсон тийм үү? Тийм. Орсод зөвлөлтөнд одоо хилдэг юмар ямар юм бодо бүр ёстой жинхэнэ танкич оруулж ирж байгаа нь удаа үйлчлээ тийм үү шүү дээ. Тэгэхээр бид нар бол энэ нийгмийн аюул сайхан зөвшөлтсөөр ин хийгдсэн ийм зүйл юм л да. Энийг бол одоо тэгэж хоёр хэсэг болчихвол хоёр окопны хоёр талд гарчаал тэгэл биендээгөө буушаагаж ирсэн шиг ярьж ерөөсөө болох байх гэх мэт. Ян зэнзэн экстримний санаа гаргаж ирсэн ус бол би. А гэхдээ тэр бол ерөөсөө тэр дотор дэмжлэг аваачгүй. Одоо их саний байдгийг л яаж зөвөр нэг мэлхэд арчсан холбооны тэр сол бүхлэм дээр болоо арчсан холбооны нэг орооны уулзалтан дээр нэг нөхөр нэг офицер дагуулад авчих. Тэгээд энэ зэвсгийн агуулгын одоо хариуцдаг офицер юм байгаа юм гэж танилцуулж байгаа. Тэгэхээр одоо цөмөрөө энтэй яриад тэндээс зэвсэг аваад. Тэгээ ордон орё гэдэг. Нөхөнгүүдүүд нь гайхацсан. Ордон орж яах юм гэдэг гэсэн. Гэхдээ яг хутэр үүднийг нь харуул маруу буу тулгаж байгаа орчих. Тэгээ гурван давхарт гараад намсруугаа өрөөндөө ороод буугаа гацвар тавиад за та төрөө авнуу гэж хэлчихье гэдэг янз янз тий. Шорон юу над байжсэн байхгүй да тийм үү. Гэтэл тий. Ийм ийм юм. Тэгээ одоо ингээ өнгөрөх тусам их юу яах юм аа. Америкийн Оросаа би гэж хүн одоо Монголын 90 оны явсхлын тухай ном бичжээ. За тэрэн дээр бол чин одоо амир юм бичсэн байлаа. Манай нэг нь очиж ярьж өгсөн болтой. Цаадхан тэнд нэг бичсэн. Орсын элчинлүүд айрсан гин эрдэнтрүүд айрч тэндний ажилчдыг босгоод ажлын хаюулсан л гин нийт ингэж ягсч явжгаад 17 хүн буудуулж өгсөн л гин гуйрс бүр дураараа л Америкт. Хоч манай түүхэч энэ орсод бичдэг байсан шүү дээ. Одоо нэг Америкт дураах хэл бичдэг болох юм л тий. Оо нэг нь очиулаад төвцсөн байлаа та хараарай. Гэхдээ аимшигтай болсон шүү байлаа тэр. Тэгээд тэр ярьж байгаа хүн л одоо би тэр бол хэсэг элчин мэлчингийн өөхөд гадаад байгаад нүд тайлчихсан тийм элит усуд байсан. Бид хэтэл нэг юм арай гэдэг нэг юм зөксөөс байв дураараа. Тэг чи улсууд нь гэрчнэр нь амьд байхад ингэж хэлж байгаа юм чи бүр амир үлгэр болох байхгүй 21 оны үйл явдал чи яг л гэсэн шүү дээ. Болсон үйл явдал нь бол бүр сонирхч юм бол явцсан. Би түрүүн танаас нөгөө нэг жагсаал зохион байгуулсан бүлэг доторчсон нөгөө нэг ирчүүд дундаа ирчүүд гэж ярьдаг тухайн үеийн хүлгээнүүдийн бүлэг байсан уу гэж асуусан хариулт авсан гээд. Та тийм бүлэгтэй ер нь уулзсан юм уу гэж. Тэдний дэмжлэгийг асуу юм уу гэж. Одоо тийм ойлголттой болоод байгаа. А тэд нартайгийнхаа дэмжлэгийг авахын тулд яасан гэхээр юм амлсан. Өөрөөр мэдээлэлд илүү ойрхон бид нар ингэе явах юм бол төрийн эрхийг авнаа. Төрийн эрхийг авсан тохиолдолд та нарт ийм ийм боломжуудыг бид нар төрүүлж өгнө. Тэгээ өмч хөвчлөх. Үйлдвэрүүдийг өмчлөх, хөвчлөх, заавуудыг хөмжлөх. Ямар их газрыг ингэ ийм боломжуудыг олгосон байж болох уу гэдэг асуулт гарч ирж байгаа хгүй. Хэрвээ нэрэ энэ дэмжлэгийг авахын тулд хүмүүсийн дэмжлэгийг авахын тулд зүгээр байгаа юм нөхцөлүүдийг хөдөлгөхийн тулд бас нэг юм байна штэ. А тэгээд энэ өмч хөвчлөл чи ингээд цөөхөн хүний гараар явцсан юм биш үү гэдэг ийм асуулт гарч ирж байгаа хгүй. Хэрвээ дотоод тусаа явсан юм бол. Дажгүй криминалдын сонсгочтой л та. Төрийн эрхийг авах тухай бол ерөөсөө тийм үг сонсгосоо айдаг ус. Шал өвөр нийгмийн өвөр хүмүүжлийн юм шүү. Би чамд нэг юм хэлээ. Ардын их хурл хурлаад улсын бахурлаа байгууллаа. Улсын бахурлаа байгууллаад 51 хүнтэй. Ингээд бием сургаал сэтгэлдүүлсэн засгийн газар байгуулахаар боллоо. Бием сургаал хэлж байна. Монгол хэлтэй усгалт нам цаана бол 3 нам байна. Парламент судалтай болсон. Засгийн газар нийлэлээр байгуулчихъя. 3 хүнийг нэрлэлээ. Шатар сайд болоо гэж. Нэг нь Гамболт. Гамболт зөвшөөрсөн. Эдийн засагч юутай ер нь бол ийм өрчлөх хэрэгтэй гэдэг. Нөгөөх нь Зориг. 3-р нь миний бие. За бичээч болохгүй гэж үтсэн. Чадахгүй.
тэгээс үлдээ бүр ингээ шахаад ахтагаад ингээ хоёр үлдээгээ барьсан. Чамаг болох юм бол би болно гэж. Нөгөө зөв чинь чамаг болох юм бол би болно гэж. Тэгээ хоёулаа болий гэд. Аа. За за болий гэд. Тэгээд тэрний чинь дараагаар Социал Демократ нам ерөөсөө засагт орохгүй гэд. Орохгүй гэд. Тэгээд арчилсан нам үндсэн төвчлэн нам хоёр орхолч. За зориг болдгоо бол одоо энийг болох вэ? Батүлийг бол гэсэн ууч чадахгүй шүү дээ. Ярч хэл байна. Алга болсон. Чихээ дэлбэг төржиг болсон. За болио доо гэд. Ингээд болсон. Ингэж байгаа төрлөг жавыг болсон. Нөгөө төгс болохгүй гэд. Талтлаас шахаж цагнаад. Нэн сэтгэл санаагаар унтчихсан юм бол явсан. Намаа ингээд шахсараар ингээд болгоо хийчихлээ гэдэг нь унжигнаа яваддаг байсан. Тэр үед тэгж төр аван хөрөнгөний хураан тэгээ таагналт өгнө. Тийм юм бүр сэтгэгч болцсоо байхгүйсэн шүү дээ. Тэр хуучин нийгмээс ирсэн ус бол тэр шоронгоор дамжсан ус бол биш шүү дээ. Бид нар нийгмийн тэргүүний сэтгэлтнүүд байсан шүү дээ. Тийм засаглалын хэлбэрийг судалсан залуучууд хэлбэрийн залуучууд байсан. Хизээ болсон юм. Яг тэр болтол. Хин хийсэн. Тэр болтол те. Тэр болтол. Хин хийсэн тэрийг. Нөхцөлийг нь хийсэн байж магадгүй шүү дээ. Яахгүй. Тэр болтол нөхцөлийг нь бүрдүүлсэн. Би ч юм уу төрийн эрхийн ичнэ хувийг авсан байсан гэсэн. Тэндээс хийсэн. Харин тий. Гэхдээ би тэрийг дэмжлэг авах гэж байгаа юм биш. Тэр хамгийн зөв шийдвэр болсон. Сүүлд нь бол 96 онд авч суусан гарч ирэл малын нөхсөн, байрын нөхсөн тийм ээ. Тий. Ингиж ийж энэ чинь бол энэ нийгэмчийн нарийн гэдэг нь өөрөө өөрийгөө тижилдэг болсон шүү дээ. Зөв зам руугаа нэг орох гэж. А гэтэл тийм. Гэхдээ тэрийг бол заавал тэр юмнуудтай холбож идэг одоо ямар учиртай хин ярьж дээ. Гэвь одоо ингэ бодож байна. Хүлээ авахчд бодож байгаа гэсэн гэж. Тэр магадгүй тэр шоронд болсон үйл явдлыг ерөөсөө мэдхгүй. Тэрнээс гадуурх малурх тийм. Тэр шоронд болсон үйл явдлыг ерөөсөө мэдхгүй. Одоо энэ өмч хөвчлөл жишээлбэл их тэгшин тэгш нөхцөл одоо гарааны тэгш байдлаас явсан уу? Ер нь өмч хөвчлөл. Бүгдэнд нь тэгш бололцоо олгосон. Бололцоог ашигладаг нэг хэсэг байна тийм ээ. Хүн чинь бурхнаас янз янз шлээ. Зарим нь сэргэлэн, зарим нь одоо ухаан дэмгүүтэй. Манайхын цөмөр аваад аав төгсөө, аав аваачаал энэ апуу их дэлгүрлүү хийлээ гэж ярьсан. Одоо хаа явуудгийг бүгд мэдээлэлд ойр байдал гэж. Одоо жишээлбэл Бабургаа намаг те тухайн үед за чи хөдөлгөөний ингээ яах вэ? Би чамд нэг юм хэлж өгнө айлуу. Би өөрөө тий сайн мэдэхгүй. Зүгээр ингээ тэргээр байж байгаа. А намаг ингээд танд тусалсны төлөө та надад хэлж штт. Одоо л одоо энэ хараа нэг ийм юм яваа шүү. Чи наадхаа ингээ авч хамар хожим чамд хэрэгтэй шүү гэдэг ийм зөвлөгөөнүүд явсны үндсэн дээрээс одоо энэ нэг том том хөвчлүүд явсан биш үсттэй гэдэг хардлт асуулт байгаа байхгүй. Гэхдээ хувьчил бүгд тэгш болцоод алгасан шүү дээ. Тэгш болцоод алгасан шүү дээ. Аль ч нийгэм дандаа хулгайчнаар биш шүү дээ. Аль ч нийгэмд цэв цэвэр нийгэм байхгүй. Тийм хулгайчуд янз янзаар хулгай хийсэн байх бол болцоог өгөхгүй. Миний сүүлд сонсож яснаас энэ их олон бараа баазууд байсан. Хөдөө аж ахуйн бааз гэдэг тэнд байлаа. Энд Монгол импекс импортын бааз гэж байлаа. Бараа бааз гэж байлаа тийм. Тэднийг бол өөртөө сайхан хуссан юм билээ. А гэхдээ улаан цай модохон тийм эрүүгийн байдлаар ингээд шүн машин лачаад биш л дээ. Тэ? Энд тийм ингээд тохироод хоорондоо ягаад ингээд ягаад явчихсан тэр юмнууд тавигдчихлээ гэсэн. Одоо манай ерөнхийлөгч Genco компани 1990 онд байгуулагдсан байдаг. Аа. 90 онд байгуулагдсан байдаг. Genco Group. Анх 90 онд байгуулагдаг уу? 90 онд гэж байна. Аа. 90 онд гэж байна. Өөрийнх нь танилцуулга тэр бүтэн байж байгаа. 92-3 онд Genco компани болоо. Гү 90 онд биш. 90 онд ашигчин 91-2 жил. Юу үзүүлэл явдаг байсан шүү дээ. Гү нөгөө нэг ойдөг байсан. Зурагтай кино үзүүлэл явдаг яг Перстаух гэдэг юм байдаг шүү дээ. Үндсэн шобагийн тамирчин байсан. Үндэс нэг 3 бүлүү 5 төгрөг хурааж аваад оруулаад янз бүрийн кино үзүүлдэг. Вичестер кино үзүүлдэг. Тий. Тийм л байсан шүү дээ. Энэ эвлийн тууроны байранд кино гаргадаг байсан. Гү би зүгээр өөрийнхөө юугаар хэлж чинь шүү. Зүгээр ой санамжаараа шууд л хэлж чинь. Тийм баг. Яг 90 онд байгуулагдаагүй гэж та бодож чинь тий. Энийг ус би тань сүулт нь Челко гэд юугаар л нөгөө кинон дээр гардаг. Тий. Тэр үгээр нэр өгсөн ус. Тэгээд 96-7 онд тэр Баянголыг гэх мэтчлээ ингээл. Гэхдээ өөрийнхөө замналаар явсан байгаа үү? Замналаар л явсан. Тэрг бол би гаж гээгүй юм л дээ. Зүгээр ингээд гаж юм юу байгаа юм? Юу ч байхгүй л дээ. Эн чинь тэргүй зам нь юм чинь. Тий. Чөлөөтөл юм бол чөлөөтөл байна шүү дээ. Тэгээд өөрө боломжоо сэргэлэн байгаад ашиглаж байвал тэр ашиглаж байгаа тийм. Одоо чигэд бүгдэнд нь болцоолоход бүгдээр л болцоо ашиглаж чадахгүй шүү дээ. Аа. Гэхдээ зөвлөгчтэй байна гэдэг өөр бахаал гэж хардж асууж байгаа. Тэр нь яшаа зориг батуу хоёр байсан юм ааши. Үгүй ээ.
Тэгэндээ сулгаа хийгээд тэр би ч ямар зүйлүүд өгөөд. Бизнес иймэрхүү юм ярьдаг болсон байгаа байхгүй. Тий, тийм л байхгүй. Тийм л болоод. Тэгээд ийм ярихаасаа ичдэггүй юм уу? Одоо ингээд энэ чинь ингээд гарч иж байгаа та хэдэн хооронд одоо таны хэлж байгаа мэдээлэл. Бидний сонсч үзэж уншиж ирсэн мэдээлэл те. Эдэр чинь дандаа ингээд нэг өөрчлөлтүүд яваа та. Та түрүү кино хэлж ш, тэр кинонд ч ярьсан шил шал өөр юм хэлж үзүүлж ш. Хэдий уран сайхны зохиолтой кино ч гэсэн. Тэгэр одоо энэ үнэхээр энэ арчсан холбооны залуучууд тухайн энэ тэр арчсан шинжилгээг хийж байгаа залуучуудыг зорилгыг бийлсэн юм уу? Одоо энэ нийгмээ харъя л да. Одоо байгаа нийгмээ харъя. Сайн сайхан болгоныг л хүссэн эх оронч улс орныхоо юу гэдэг тохон хоцрогдлыг ажигласан тийм ээ. Бусад гадны нөлөөнд байж байгаа тэгэхээр ер нь эдийн засгийн болоод нийгмийн механизм чи буруугаа ажигласан юм л усуд байсан. Энийг нийгмээрээ дэмжсэн. Ямар ч одоо шоронгийнхантай ярилгуугаар зөвхөн 90 оны 3 дугаар сарын 4-ний өдөр Сухатрын талбай дээр 100 мянган хүн цуглсан. Социализмын үед бол ямар ч том арга хэмжээ авч ямар том жагсаал хийгээд 100 мянган хүн цуглуулж чадаагүй. Криминалийнхантай ярилгуугаар хүмүүс өөрснөө хүрчихсэн. 2000 оны судалгаагаар Монголын ард түмний судалгаа авахад бол 94% нь бол 90 оны үйл явдал чи өөрөө хэцүү зүйтэй юм болсон гэж одоо үнэлж байгаа. Биднэрт өөр зам байгаагүй гэж тийм ээ. А өнөөдрийн болж байгаа үйл явдал бол би хараад баярлаад байгаа юм бол алга. Зорилго юм биш. Энэ бол энэ чинь бүхэл одоо ухаан тэр өөрчлөлтийн өрмийн гэдэг юм уу тийм ээ. Өр ашигын гэдэг юм уу. Хэсэг хулгайчлагын галт орчиж байгаа байхгүй. Эргээд. Тэгэл би асуугаад тахгүй. Уу тэр 90 мот юм аа. Уу тэгээ тэр чинь ингээд тэгш биш боломж ашигласан байх үдэ гэдэг хардлага байна шүү. Мэдхгүй би зөвхөн өөрийнхөө ажилласнаар хэлээ. Одоо яг энэ авилга гэж яриад байж байгаа та. Авилга гэдэг чинь төрийн юм хэлээ шүү. Өмнөш ямар нэг айлаас зурагчлан булгаа их хэлэхгүй шүү. Тэр байх өөр туслах асуудал шүү дээ. 92-оос 96 он дээр бол хамгийн анх эхэлсэн харагддаг. За. Биш тэр үед нь одоо ингээд бичээл яжсан юм лээ. Тухайлх юм болоод Германы 10 сая төгрөгийн маркны зээл хувийнхэн дөрөв 70 болоод 96 онд бол нэг яманд байхгүй болоо бичиг өрөмтө бүгд устгаа хийсэн багч шаттай тийм ээ. Хятадас өгсөн 50 сая юаны зээл тийм ээ. Подгал дахиад 1-2 хүн зүү ороод тэгээд нэг жижигхэн компани болоод ингээд дампуураалал өгцсөн байдаг. Эхлэх асуудал бол ер нь тэндээс шүү. Тэгэж ярил 92-оос 96 оны хэсгийн газар хэлж шээ тийм ээ. За тэгэд бүр дампуураад гэрч нь бол би дараагийнх нь ямаг бол 2000 он гэж хэлдэг. 2000-аас хойш оноос эхлээд сайд агентлагийн дарга том албан тушаалуудыг улаанцаа мөнгөөр худалдаж эхэлсэн. Дараагийн асуудал 2004 оноос би том том нуглаанууд ярьж байгаа шүү. Гинтхэн уул уурхай ашиг мөнгөтэй болоод эхэлсэн. За ингээд хувааж идэхийн тулд цөмөр нийлсэн. Хэрвээ санжигаа болвол нэвслэн. Улсын их хурлд бие нэг харгалзах бүлгүүд байх хэрэгтэй болоход намын нэг бүлэгтэй болцсон. Дарга нь итгэвтэн орлогч нь гончтой зүйлж яаж санжийн үү? Наач яах гэж орон намууд байдгийг. Нэг нь хэрэгжүүлдэг. Нүүтх нь хяналт тогтоодог. Ингээ эн чинь бол баланс тэнцвэр байхгүй юу? Ийм тэнцвэр дээр аль ч орчин үеийн төрөв тогтдог юм. Нэг хэсэг нь ноёлоод нөгөө хэсгийг одоохон дарлаад байдг юм уу ингээ явахтайгаа зэрэгч бол ийм эн чинь хуучин дээр үеийн одоо хаанцэг төрүүлжтэй. Эн чинь хүн төрөлхтний хөгжлийн явцал байсаар хагаад ийм одоо нэг баруун зүг гэж хэлдэг өгсөн бас юуныхаа юу байгалийн баруун зүүнээ ялахгүй гэдэг юу баруун зүүн нэг бахан популист толгойч нар баруун нам байт юм аа манай. Одоо ингээд энэ тэнцвэр чи алдагдаад. За тэгэл сүулдэ яс ихтэй гэж их мөхтэй болоод эхлэхтэй гэж улсын төсөв болгоо хийтгэлсэн. Хорон дээрэл өгсөн чинь энийг хусах гэсэн. Чи юу усмаар байна? Түл би чамайг дэмжиж тань чи навыг дэмжичих. Тим жишээ байна. Ийм байдлаар бол одоо зүгээр энэ төсөвч цөм цөм бусдаг болсон. Нийлээд энд ямар ч ялгаа байхгүй. Тухан дээр яг нэг нь аа нэг нь маа гэж тавьчихсан. Тэгээд чи маа маа гэдэг үгийг хамгийн анх би үтсэн шүү дээ. Маа нь дундах Монгол ороо гэж тийм ээ. Ийм болчлоо гэж тийм ээ. Анх би бүр 2000 оноос эхлээд хэрвээ энэ арчсан ер нь бүртгэсэн энэ олон намын системээр бий болсон намууд энэ 10 жилийн дотор өөрийнхөө үүргийг гүйцэтгэлээ.
одоо бид нар орчин үеийн югаар бол тараад шинэ нам байгуулахгүй бол хэрвээ чи тохон юм үнтэйг бол арчилсан нам өд боллоо гэхийн дурсахлын хүндэтгийг хэлчихсэн. Би тэрнээс бас энэ одоо юу ч бүтэхгүй. Энэгээр явах бол улам дам буурна. Ялангуяа энэ чинь 90 оны тэр л одоо сайн сайхан сэтгэл тийм ээ эх орон юу гэсэн юутай аюул чиний нэг найз шоронгийнхан ч гэсэн бас адилхан бодож байсан баг эх орныхоо төлөө. Тийм ээ. Тэр бүх ормантизм тэр бүхэл яриалцсан алга болсон байхгүй юу? Тэр хооронд ч бол яах вэ? Нөгөө Бисмарк хэлсэн үг дээ шүү дээ. Хувьсгалыг ухаантнууд сэтэж болдго юм аа. Тэнгүүд нь гүйцлэгдэг юм аа. Адаг шаарууд нь үрдөнгийн авдаг юм аа гэж. Тийм ээ. Ингээд эн чинь ингээд энэ нөгөө буруу тишэг гэдэг тийм юу л өссөн хувьсгал байх юм болоод байна шүү дээ. Ингээд миний бодоход 2000 эсвэл 2004 оноос энэ бол ерөөсөө бүр бидний систем бол биш болсон. Би ич холцсон 2000 оноос ш. Би намтай ч холбогдоогүй, төртөө ч холбогддоггүй тийм ээ. Ямар нэгэн одоо зөнтөөл санал тавьчихсан л та. Тэний сайд болоод. Гэхдээ би очоод гуугаар тийм ээ нэг элчин болохоо болий л та ярьсаг. Нэг 10 жилийн захирал болохыг дурлах юм бодож л таар нь шүү дээ. Чи наугаас янз бүрийн мэдээ дахаар чи юу их гэдэг юм шүү дээ. Бас нэг аргалах гээд гуугаад ирэхэд идэгэн шээ тий. Тэгээ би зарчмаа л барьж байна. Би юу таасан. Бидний оролцоод ингээд хийсэн энэ бүх үйл явдал бол энэ нийгмийг бол үнэхээр шал өөр шаргын системээс гаргаж ирсэн. Дэлхий дээр одоо тэр хуучин системээр бид нар үлдэх бололцоо байгаагүй. Одоо юу ч хоёр хоорон байна. Куб хойцолгос хоёр. Бас аминтай ингээд өөрчлөж гэх гэдэг бас чаддаггүй. Олон улсын бүх төрлийн хоригд орцсон тийм ээ. Хүмүүс нь хөөрхийн амцсан бол ингэж одоо ч өмцөлөнг сойцолөнг сойрч салаад 60 жил боллоо. Хүмүүсийнх нь өндрийн хэмжээ 10 сантин зайтай, жингийнх нь хэмжээ 15 кг-ийн зөрөөтэй. Тэгээд яг ийм одоо энэ систем тэтгэлгүй бид нар тэр хуучин системээр нь цаашаа үргэлжлүүлээд явах бололцоо байгаагүй. Бид нар зөвхөн тэр одоо тэр коммунист системийн энэ улс чинь дэмжсэнийхээ шанд идж байгаа хоолныхоо 70% хүнээс бэлэнгээр нь авдаг гэсэн шүү дээ. А гин төхөө үйлчсэн чи тэгээ яах юм? Тэгээ өөрснөө ажил хийх хэрэгтэй, өөрснөө ямар нэгэн хийх хэрэгтэй шүү дээ. Ингээд эн чинь бол өөрөө юм дампуурлынхаа системд ороод ингээд юу ятсан. Одоо бол дагаа сонгууль болох гэж байна. Хэдэн жил удлаа ирдэг юм бэ? Гэхдээ юу дэважин дээр байчих юм шиг болоод тэгэл бүр өчигдрийнхөө юм гэж баахан харлуулж муулаад. Чи 16 онд ардын нам гараад ирлээ тийм ээ. За эднэрээс удаа дур баласан бид нар ч банктаа мөнгө авахгүй юмгүй гэж зарлаа ирсэн. Тийм ээ. Эндээсээ бол яаж хохирч ийн? Хэн бид нарыг одоохон би гуйлахч юм болцоо. Зээл өгөрөө хэр хэн өгөх юм бэ? Усан алаа ичиж байгаа бохгүй. Нөгөө мундаг төрүүчих одоо бид нар гавь явуулах гэж байна. Байгуулсан гавь нь хаа байна? Дандаа л ингэж яваад байгаа шүү дээ. Улс уу ярьдгэ хуртагдсан гэж. 30 жил хуртагч байгаа бол шаардлагаа гэхэд яах вэ? Жохгүй юм. Ямар тэнийг юм бэ гэж. Хүн нэг хуртагч болно, хоёр хуртагч болно тийм ээ. 30 жил хуртагч бол хохин واخгүй юу? Би тэгж бодд. Үндсэн хоёр намын чинь нийлбэр рейтинг тийм ээ. Ер нь нэг чарууус бооч байгаагүй нийлүүлээд үсгэр. Одоо 30 хөхгүй шүү дээ. Одоо хүмүүс итгэхгүй байна. Одоо тий. Тэгээ яг нэг хэсэг нь бол сонголтод их хөдөлж шүү дээ. Хоёлоо энэ гарц гаргалгааны тухай хожим ярина. Одоо хоёлоо дараалтаа явж байгаа. Тэгвэл одоо энэ нэг энэ болохоо байцсан байгаа гэж чинь шалтгаан нь юу юм бэ гэдгийг та яг он цагийн үед тэндээс эхэлсэн гэж байгаа. Юу эхэлсэн юм? Яг яасан юм? Тэ одоо бидний манай энэ арчсан үндсэн хууль бол тийм муу хууль байгаагүй гэдгийг саяны парламент хүртэл нотлоод байна. Анхлаасаа эхлээд энэ улс төрийн нам гэдэг чинь юу юм тийм ээ? Улс төрийн нам гэдэг чинь төр биш. Аа гэхдээ төр гэдэг чинь тодорхой хүмүүсээс үүдэн шүү дээ тийм үү? Тэгэхээр тэр төв шийдвэр гаргаж байгаа улсуудаас аль намынх нь бодлого аль одоо хоо хүн нь ч үүдэг юм уу тийм ээ дээр гэж ингэж хүмүүс чөлөөтэй сонгож шүү дээ. 30 жил одоо сонгууль хийхэд бол манад яг буу тулгаж байгаа
сонгууль хийлгэсэн нэг тохиолдол одоо ч илрээгүй байгаа шүү дээ. Ер нь бол гинтхэн одоо Монгол Улсын Усад нам гэдэг одоо ганцаараа байдаг тийм намын системээс гинт орж ирлээ тийм үү? Тэгсэн бусад намууд нь тэдний намынхаа дүмрийг хуулцсан ерөөсөө л. Яг тийм Монгол Улсын Усад намын өрөөсөн их 5-6 нам байлчихгүй юу? Улс төрийн давчаатай байсан. За өдөртөх зүйл гэдэг юм уу юу гэдэг өөр нэр өгсөн. Энэ төв хороотой байсан. За тэр энэ одоо юу гэдэг юм бэ? Баг хурлч гэдэг юм уу одоо арчсан багч юу гэдэг нэр өгдөглээ? Үзэх. А үзэх ээ. Тий. Үзэх ээ гэдэг юм уу ингээд ятсан. Тэгээд бүтцэн дэрч. Тэгээ энэ тэнцгүй ингээд сум болгон дээр нэг нэг байшин барьад авсан. А за. Тэгээд үүрлээ л тий. А тэндээ усны нэг хүн суулгацсан гэж байна. Энд чи тийм одоо нэг яг л нөгөө 70 жил явсан тэр систем чинь одоо үржигдээ та болсон болохоос яг ингээд тэжээх үүргүүлээ тийм байна. За тий. За одоо ийм буруу систем дээр нөгөө улс төрийн намууд чи яах вэ? Систем механизм буруу болвол нөгөө яг буруугаар л цэцгэн. Сөрөн буруу юм чи. Буруугаар л цэцгэн. Тэгэнгүүт манай ард түмэн чи бол бас тэнэгүш шүү дээ. Хэдэн нам байна тэгчнээ батхын авч өрөндөө авч болсон. Юм өгөхгүй өрөөд ихээр ирж иж байгаа нөгөө ирж байгаа гэх юм. Намынгаа ингээд нэг хэсэг чи өрөөд намын одоо харьяалаар цагаан бутаа мутаа юм уу тараад байлаа шүү дээ. Гурил бүрл гэдэг тараад байсан шүү дээ. Энэ хамгийн амар бүгдийнх нь толоо нэр авцсан дээр багхгүй юу? Тэ? Тижээдэг хандлага, тижээлэгдэг хандлага чинь өөрөө намаараа хамжлагдсан. Ингээд хамгийн амархан халтарч ордог юм байна. Арчил гэдэг чи юу? Энэ бол эрхчлөө гэхдээ нөгөө талаас хариуцлага. Хариуцлага. А гэтэл чи одоо нөгөө тим замаар орцсон нөгөө наваач. Популизм руу шууд орч байгаа. Хүнд. Хотлоо яриад чамайг бол чи зүгээр сууж. Аа бид нар тижээг аа. А ингээд үнэхээр бол бас тижээс гарч байгаа юм аа. Хүхдийн мөнгө, хурмын мөнгө, юуны мөнгө, гадаа юусын мөнгө. Тийм ээ маань мөнгө гэж ингээд тэ. $4,000 бэлэнгэрэн тараачсан шүү дээ. 2004 оноос 12 оны хооронд. За ингээд эрэхтэй гэж чинь хүн. Жишээ нь би одоохон тэр ямаа тэмээний мөнгө, хүхдийн мөнгө гэдэг өгдөг гэж чинь манай малчд. Малаа сахах болчихсон. Яг тэр үг нэг нүүдэлчний сэтгэлгээ үүдэг юм байна. Мал нэгэл олон байгаа гэдэг үйл гоё. Тэгэхээр харми сэтгэл үү нэг 1000 үрхтэй гэж зэрэг алж тохон болтго өгдөг штэ. Тэгэхээр нэг гурил удаа тэр айлт хэрэгтэй. Тэр нэгэл уус өгч байгаа юм чи. Малаа зарж яах юм. Тэнгүүд л хотод махны чи үн өсдөг байгаа үү. Мөнгө үрхэ байж байгаа юм нэг үү. Мал мөнгө гэвэл мөнгө үрхэ байж байгаа. Одоо тэгээ юу юу их юм. А гэтэл тэр артам нэг ингээд л сайхан бэлэгэл тичиж штэ. Арт талд нь өөрснөө хагасын ах бүхэл бүтэн механизм болцсогдсон байхгүй. Одоо Монголын бүх яманд мөнгө өгнө гэсэн тийм ээ. Нэг нь тоо гаргасан байлаа. Нийт яманы чинь 40% нь оцсон, 60% нь өөрснөө ямаа болоод авчиж байгаа байхгүй. Нөхөд. Нөгөө ургацныг чинь бас тагсан. Сүүлдээ бүр сүүнийг мөнгөнийг тампуурсан. Ингээд хамтлагч хулгай хийдэг ийм бүлэгтэй болж аваад тэрэн тэр нэг мафийн шинжтэй. Тэгээ байж яснаа нэг нь илэрх юм бол нэг олон талаас нь ачаал өшгөлдөг. Одоо шудраг гаргадаг гэж байгаа чаавас. Одоо сайд өргөн мотоо ирлвэл яаж таарчин тийм ээ. Хөөрхий. Шудраг гаргадаг. Гэхдээ тэнд бол ерөөсөө бүр улсынхаа хах шиг тончсон нөхөр бол зүв зүгээр байгаа байхгүй. Оо бүр ингээд зүр одоо мат болсон. Ийм юм отохон бий болгохын тулд тэр 90 оны тэр юу чинь За яг чинийхэр бах улгаач нар бас орсон байг. Эрүүг ихэн гэлөө те. Уу тэгээ тэгээ тэд чинь цөм сайн сайхныг хүсчихсэн байхгүй юу? Аа. Шорон сувчээсээ үн гэхээр заавал юу гэж шүү дээ. Хөө ер нь тэ бус тийм хүний аддаг тийм ээ. Махчин нэгтэр үл биш шүү дээ. Тэгтээ хүм алдаж ингээд бас суусан юм байгаа үст тийм ээ. Тэгтээ таныг бол би ингэж хэлнэ гэж ерөөсө бодохгүй. Хүн ер нь хүний сайн сайхны төлөө амьдэрдэг юм. Тий. Би чинийхээ амьдэр гэж хэлдэг тийм. Алт түмний төлөө амьдэрнэ тийм ээ. Гэтлийн бол хамгийн хутлаа юм бол байж боломгүй зүйл. Энэ бол хүний өөрийнх нь мөн чанараас зөрүүтэйгээс гадна. Ингээд юу гэдэг хэлэхдээ шинэ нөгөө тэр ирэн билж байгаа. Одоо манай галактик ирэх шиг нэгд, тийм ээ. Нарны аймаг хоёрт. Манай дэлхий гуравт. Тэгээд одоо манай хуурай газар дөрөвт, тийм ээ.
ингээд тавд одоо юу үйдгийг тийм манай улс зургаад манай хот тийм ингээд явсаар гад өөрийнх нь нэр хашигдсан шалнаас доогуур уу за ингээд тунх гэлж явж ирсэн энэ шиг хуурмч юм байл түр а хоёр дагуурт бол ингээд ирмэлчихтэйгээ зэрэг хэн дуртай чамаа өрч болж хордчих чадна чи галактикийн ирэх ашигт хогордож болсон байна а гэтэл тэр чинь хилдэг улсууд нь эрхэмлэгч улсууд болчих чинь Энэ дээр чинь л одоо хань хүний эрх мэдл бүхэл юмнуудыг бол гутаасан хүний эсрэг хандсан юм болдог байхгүй. Тэгэхээр ингэж болдгоо юм байна. Хамгийн ойлгомжтой нь бол хүний хувийн эрх ашиг байдаг юм байна. Тийм учраас хувийн эрх ашигыг нэгдүгээр тавих хэрэгтэй. А хоёр гэхдээ энэ хувийн эрх ашиг гэдэг чинь нийгмийн байж байгаа хүний тоогоор хувийн эрх ашиг байгаа. Манай Монголд бол 3.2 сая эрх ашиг байна шүү дээ. Хин чиний чирэх ашгийг хохирчлахгүй. Одоо манд одоо болт гэж ярьж байна. Энэ одоо хувийнхаа эрх ашгийг дээгүүр тавиад гэж. Үгүй бусдын эрх ашгийг хүний юм хулгай хийсэн байхгүй л чинь бусдын эрх ашгийг хохирж байна шүү дээ. Үндсэн зарчим зүйлсээ нэгд хүний эрх хувийн эрх ашгийг нэгд болтол. Гэхдээ хиний чирэх ашгийг зөрчиж болохгүй. Энэ хоёр чинь нийлчиж өөрөө нэг агуулга болж байна шүү дээ. Санжаа сөрөнгийн зөргө гэсэн чуулган дээр хэлсэн үг байдаг шүү дээ. Иренбийн дараалал. Эрх ашгийн иренбийн дараалал гэж. Иренб дараалал. Эхлээд нийтээ ингэж байгаа 3 4 дуурт гээд эцэст нь миний хувийн эрх ашиг гэж. За тэгвэл Монгол улсын 1992 онд батлсан үндсэн хуулийн дээр энэ тухай үед айгуу та маргаан болж байгаа шээ. Хувийн эрх ашиг нэгдүгээрт эренбилчихсэн байгаа. Хувийн эрх ашиг нэг эренбилчихсэн байгаа. Тийм учраас сайн. А 2 дугаарт. Төрийн алба хааж байгаа тийм ээ. Аливаа хүн Хэрвээ улс орны эрх ашиг гэг одоо өөрийнх нь нүдээр үнэлээ л да. Хувийн эрх ашиг байх юм бол хувийн эрх ашигаа ёсцсон хувьд яг нь доош нь татаарай гэсэн нэг ийм ойлголт байдаг. Энэ хоёр тэнцээд явна шүү дээ. А түүнээс үүш одоо эх орн мань мандан мандаж явбал хамаа байж юу би гэр орноороо гэрээш тагаад өөрөө ухчих гэдэг тийм байдгүй. Ер нь бол 1990-аас эхэлсэн хамгийн том реформ од байсан тийм. Өмч өвчл. Юмсэрнгийн засгийн газар нээсэн. Банкны хоёрлсон тогтолцоо. Хуучин ганцхан бариад өөрөө мөнгөөч үйлдвэрлэдэг өөрөө гаж яддаг. Нэг том юм нь тэрийг ихэнх тулд уурчилж 20 дугаар тогтоол гэж айхтар юм байсан. Монгол улс хичнээн төгөрөхтэй юм байг мэддэггүй байсан шүү дээ. Энэ 100 мянган орстой 50 мянган ажилтнуудаа. Тэгээд тэр хичнээн солио авдгийг нөгөө төгөргөч Ленинград төвлөлдөг. Тэг мөнгөний баримж явахгүй манай улс ч. Колон орно шүү дээ. Тэгээ би юм сурга чинь гэтэл чи нөгөөд бол яах юм гарах тагаа нөгөө өөрснөө мөнгө хөвлөсөн ус учраас бүгдийг худалдаа авчдаг байхгүй. Эхлээд гүр шинээр одоо юу хийх гэдэг бүгд орсон учраас бүгдийг авчдаг. Эсвэл бүр цаавал эхлээд гүр орох хэрэг байхгүй цаанаас нь ачуулчихж байгаа шүү. Эхлээд гэсэн мөнгөний чинь таншиг хоёр дахин унгаагаад тэг сүлд нь нөхөж алгасан шүү дээ. Муу хэлэл байт. За ийм реформууд хийч. Тэгэд үн чөлөөлөлөө. 17 юмнаас усын дотор байсан. Хамгийн том реформ хийсэн одоо эхний хэсэг учраас юм сургаан хийсэн. Монгол ордын усгад нам шүү. Тийм. Хоёр дахь том реформ хийсэн үнч бол нэг шах шүү дээ. Асар том реформ хийсэн. Энэ реформ чи яс гэхээр эргээд 92-с 96 онд юу тэр чигээр зогссон шүү дээ. Эргээд социализм явах гэдэг юм уу, явах гэдэг юм уу? Асар их болцсон байсан. Тэгээ энэ чинь дахиж эхлүүлээд одоо тэгэл банкны системийг өөрчлөлөө, хувьчлалыг үргэлжлүүллээ. Эл байр байшин гэж нь улсуудад хувьд өглөө тийм ээ. Байр чи улсын байр байсан шүү дээ. Одоо тэр байр чинь бол дуртай банк банк хаанаач байдгийг барьцаалаад тийм ээ. Ингээд хөдлөх хөнгөтэй болоо тэгээд гаханда явдаг юм уу, нохондо явдаг юм уу тэг ингээд гэчнэ олон улс энэ төр хамтралж босгосон шүү дээ. Тийм ээ. А гурав дахь том реформыг бол би юу нэ байрны хийсэн 9 оны реформ гэж байна. Монгол түүхэндээ ийм том хөрөнгө оруулалт орж ирж байгааг. Одоо манай зүгээр улсын төсвийн 3-ны хэлийг л эндээс авчихсан шүү дээ бид нар. Уурхамчч ашиглалтанд орох яг ч байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө бид нар одоо тэндээс татвараараа тийм хэмжээний мөнгө авчихсан шүү дээ. Хэрвээ тэр байхгүй болчихвол бид нар цалинжгүй цавуучгүй болох байхгүй тийм ээ. Тэгэд ийм том реформууд бол ерөөсөө маш зоригтой юутай хүн өөрийнхөө одоо шүү дээ нэр төрөөрөө барьцаалж байгаа л хийгээл өнгөрдөг юм байна л та. Тэгээ бусд нь бол хийлэгдэв. Одоо тэгээ бүр юм жоохгүй болоод өрсөн. Сайхан хэдүүлээ хөвөлдөл
хэн нэлээ хусах вэ гэдэг юм асуудал болчихсан. Одоо ямар ч реформ байхгүй. Гэхдээ энэ үндсэн 3 хүний хийсэн реформ дээр бид нар өнөөдөр амтгаа явьж байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг яа хийж байгаа. Одоо ч бид нар ингээд яг чөлөөт зах зээл авьд ирсэн юм уу гэхээр төрөөс хараатай бизнес чинь ер нь бас нэг чөлөөлөгдсөн юм алга уу шүү. Том том газар болвол том том хэсэгтэй болвол одоо яг ч гэж одоо энэ ард түмэл өөрсөл бидсэн шүү дээ. Хин ч тэрийг тэрний төлөө санал өг гэж буудаг. Та нар чинь ер нь та нар гэж би аль хэдийн хэлээс холдсон юм шиг ойлгохгүй. Байсны ч өвд би та нар гэж. Зүгээр ихтэй эмзэг гомдтолтой хүн. Чөлөөт зах зээлийн нийгмийг авчрий гэсэн байгаа зү. Энэ бизнес чинь чөлөөлөд өгчөө. Энэ төрий чинь бизнесээс чинь ингээд гарын салгаад ингээд ер нь эрхчлөөтэй бүрэн амьдрах нөхцөлийг нь төр бүрдүүлээд ингээд нэгэндээ хяналт тавьдаг юм чинь байгаад үнсэн хуулаа ингээд хийгээ явсан. Тэр оронд чинь төр чи ерөөсөө бизнес холдож өгөхгүй байгаад шүү дээ. Чи яагаад хийхгүй байгаа? Одоо хийгээд шүү дээ. Чи ямаггүй залуу үн шүү дээ. Тэг би ингээл хийгээд шүү дээ. Одоо та үедээ бид нарт одоо та нарын өгсөн бид нарт өгсөн. Би бол татвар батвар төлөл явж шүү дээ. Тий та нар та бол Непкото болоод ингээд. Би 2 сая долларын татвар төлчихөл гэж байна чи. Тий. Та бол ингээд Непкото байвал. Тий. Одоо яах юм бэ гэж байна. Танаас энийг асуухгүй бол намайг яагаад баа бургыг урчээд юм шийдэл асуудаг юм байх байх л та. Би шийдвэр гаргаж өчсөө дээ энэ бол шийдэл. Одоо та жишээлбэл ерөнхий сайд нарын зөвлөхүүд бас хийжсэн. Сүүлд сайхан бэлэг ерөнхий сайдын зөвлөх хийжсэн. Сайхан бэлэг жишээлбэл та юу зөвлөж ирсэн? Одоо нэг юм чинь ардын дайсан болцсон юм шүү дээ. Юу болж байна? Би тэр үед тодорхой хэлсэн. Бити боогод өгчээрээ би салин бэлэн авахгүй. Энэ ашамити хариуцсан дэлгэрмээ Оросд элчин болоо явчлаа. Би тэгээд намайг энийг зохицуулахад би нөө хамаагүй ааш муутай хүн ашигддаг юм чи. Тийм учраас зүгээр энд нэг хажууд суугаад энэ ашами юм дээр суугаад өгөөч гэсэн. Би 3 дахь 4 дахь өдөр очиж тэр ордонгоор ороод тэр хуралдан суудаг байсан. Одоо сайхан зөвлөгчөд би цалин мөнгөөс чи идээгүү аваагүй, машиныг унаагүй, өрөө байхгүй гэсэн. Би зүгээр хүн тусалсан. Зүгээр ёстой энэ улс орно бодвол яасан нүүр л ачихгүй байх юмсан гэж бодлоо. Тийм. Гэтэ зөвлөжсэн шүү дээ. Аа сүулт нь нөгөө тийч чинь урч бодтоо улсын төсөв Асэм зориулаад 21 тэрбум төгрөг төсвөлжээ. Улсын хуулиараа хэлсэж үү? А Асэмийнхэн өөрснөө юу хэрэгэлсэн бэ гэхээр тэнд би одоо ч гэрчин байгаа шүү дээ. 18 тэрбумын хэрэгэлсэн 3 тэрбум химнэгдсэн байхгүй юу? Хичнээн одоо хогийн нөхөрч байлаа гэсэн ингээл энэ дэлхийн том том удирдлагчид ингээд цөмөрөө ирэх чинь хүн гэртээ ирэх чинь бас нэг шалмалаа сүрдэл хашаа машаага янцлал бас тэг яхан гайгүй харагдах боддог үсттэй. Хүн болгон бүр их сайхан сэтгэлээр хандсан шүү дээ. Би ч өөрө тэр юм дээр гэрч бас харж ирсэн ч тийм. Хүн болгон асем ярьчлаа. Дуугаараа хөдлөөл ингэж ирсэн байхгүй. Тэгэхээр би тэнд ясан болохоос бас нэг зөвлөхийг хийгээл түй өгснээ их интэр төр өртөл. Тэр төрч уг нь бол энэ төрд би хэрэгтэй болохоос тэр надад хэрэггүй шүү дээ. Өөрөөр аваа явчих шүү дээ. Тийм тэгээд юу зөвлөж ирсэн бол гэж асууж байгаа хгүй. Тэгээд одоо та сүрэн Асем ярьсан төрөн та Санжин Баяр ерхий сайдыг Монгол улсад хийсэн 3-5 реформын нэгийг хийсэн хүн гэж хэлж байна. Ерөнхийлөгч 8 жил байсан Элбэг Дорж гэдэг хүн. Одоо та хэдий чинь нэг Манан гэж хэлээл. Тэний чинь Манангийн бичээч, Манангийн баг оюун санааны лоожин гэнтэр гэдэл те. Янз янзэр хэлдэг. Ерөнхийлөгч Элбэг Доржийг та жишээлбэл одоо яг энэ 8 жил ерөнхийлөгч хийсэн хүн хэр ямар үнэлгээ дүн тавих вэ? Аналитер. Ер нь Элбэг Дорж гадаа тарилцсан дээр бол уг нэх их тогтвортой сайн байсан шүү дээ. Энэ улс чинь бол нэг гадаа тарилцаа юм дээр бол их багчаа. Тэгээ энэ дээр бол гадаа тарилцаан дээр бол одоо их идэх гаргаад байгаа тийм ээ. Энэ Монгол улсынхаа чинь энэ дэлхийд 200 улс байна. Энэ улс учраас бие биенээс их хамааралтай тийм ээ. Юу та тэгэл ийм байсан нэг юм торс. Манай улс чинь ерөнхий гадаад бодлого бол 1990 он гарцсан тийм ээ. Төвийг сахисан юм ятлаа байна. Энийг бэхжүүлэхэд бол би бүгдээ тун ичгтэй ажилласан гэж боддгийн. За. Гадаад харилцааны хувьд. Төрүүн та хэлсэн шүү дээ. Нөгөө нэг намууд чи ялгаа байхгүй, нам яах гэж байдгийн. Нэгэндээ ингэж цэнцэржүүл шанал тогтоох гэж байдгийн. Тэрнээс биш ингээд яг идэж уух болохоро төр их мэдл авахараа нийлээд нэг ашигтэр зангиддагддаг гэж те. Одоо элбэгдэрж ерөөхдөө мегамбын их бол гэх мэтчлэн ардын нам арчсан намын лидерүүдээс уусуудын хоорондын маф гэж хэлэгдэж байгаа зүйлүүд байгаа учраас байсан гэж одоо хонгол гэтэрлэл нийлээд ингээд явж штэ. Энэ бүгд дээр та ер нь ямар дүгнэлт хийж сууж байна? Би мие экспектор чайрста яг хөвлдөд өөр төрөнтэй ороод байсан бол би хараагүй. Хараагүй. Хараагүй гэж хэлж байна тийм. Олон улсууд батлаад байгаа би тэднийг бас харсан гэж бодохгүй байл. Яг тэдний нүдэн дээр тэрвэлдэл үнсэлдэл
өмнө тамд руугаар хийчихсэн явдал байхгүй хаа. Улсуудын яриад байгааг бол хардлага байна уу гэж харддаг. Би хоёр хүний тухай ярьж шүү. Тий, тий, тий. А энэ хоёр нам нь бол ерөөсөө бүр бүр дэндээд бүр ингээд дуусаалал болсон тухай бий бол алицинсэн тухай нэг. Яриадлаа. А яг хоёр хүний яриад шүү. Хүн яриад шүү. Тий, тий, тий. Тий, тэр хоёрыг би бол мэдхгүй би хараагүй яг хараагүй. Тэнд нэг элбэгдэрч мэйя гэдэг хоёр хүн нийлж байгаа л тэгэл жордонд орж байгаа л сайхан ярьж байгаа л тэгэл бүх шийдвэр гаргаад ирсэн гэж би бодохгүй байна. Нэг 100 100 гарна ч юм уу тийм л улсууд байт юм блэ. Эднэрийн дундтлын консенсус болоод тэг энэ консенсус маань одоо сүүлд ямар над яаж байгаа гэдэг нь хэвчтэй нөлөөл байсан гэдэг хүлээлжшгүй юм тийм. 100 руу 100 ла сэтгэл дүүрэн үлдэх Тэгвэл улсаа тонох хэрэгтэй да. Тэг ингээд цөмөрөө аваад яах вэ? Би ч их сонд жишээлээ. 2003 оноос байна уу? Инкуирийн гисэд багта их хурлын гишүүдэд 10-10 сая төгрөг өгтөө. Одоо юугаар харж үзээрэй гэдэг. За тэгэд яах вэ? Нөгөөдөл чинь нэг 10 сая төгрөг нь аваад л хэсэг миний усын хилэлд явах уу? Эрээ явдаг. Хөгжим уучраа. Хагсаар нь хөгжим авчраа суман дэх авлаа хөлөв тавиад хагсыг харвалчиж байгаа шүү дээ. Эндээс эхэлсэн. Тэгээд жил жил нэг утгач нэмэгдээд байдаг. Яг энэ хоёр үед бол 70 хүн өөрийнх нь намынхан байх хэрэг байдаг гэж. Дараа нь ингээд тэнцүү ороод ингээд нөгөө талд гараад ингээд явсан. Тоо өссөөр ингээд 12 онд жилээр нутгах 3 тэрүм нэг хүнд ногцсон. Яг тэгэхээр хагас жилээр нөгөө юутай байхгүй. Тойргийн мөнгө гэдэг чинь эндээс эхэлсэн. Харин нэг хоёроос 10 сая эхэлсэн. 3 тэрүүн болж байгаа. Тэрэн дотор арчилсан хүч пиг байсан. Ардын нам нь пиг байсан. Хинч юу ч хэлэхгүй байгаа шүү. Ингээд юм шиг уруулаа ингээд жимийч хаад. Би өөр хэдэн нэр өгөх усад асуусан. Та нар ягаад эсрэг үсэхгүй ягаад ингэж байгаа юм те? Энд чинь улсын нэгдсэн гэсэн шүү дээ. Та нар яаж? За тэр яах вэ? Тэр яах вэ? Дэмхүү мэрэг ингээд миний бүрд сайн танддаг дотн усуу тэгээд байгаа шүү. Тэн тэр. А ингээд эн чинь яах вэ гэж Тэр хүн тэр маар навчлаа гэдэг чи бол за яг хөө тэнд нэг сүултээ тэр хүн ч ярьж байсан. Сүултээ тойрог дээр хийх юм алтхай олцсон гэж. Цөмөрөнд нь очиж юу яриад өгцсөн. Одоо хөдөө бол баахан энэ чинь одоо 3 хэлж хэлж байна шүү дээ. Хөдөө. Тий. 10 дугаар ангинд 6 хүүхдтэй, 8 дугаар ангинд 4 хүүхдтэй ингэж ихэнх нь жижиг сумд л. Цөөхөн л дээ. Баруун Баян улаан суман дээр хэдэн жилийн өмнө очисон. Энэ жил нэг хүүхэд их барьжлаа гэж. Босны яс гэсэн. Аймаг явчихт юм өө. Цогшил башин барьжчихсэн. Сүүлдээ бүр нөгөө соёлын төвөгдөгч багууд дээр байгаа гэсэн. Баг дээр хүн амьдэрдэг шүү дээ. Багууд дээр байгаа гэсэн. Яах гээд тэр цаавал мэдсээр гэж байгуулдаг. Хагас нь өөрт нь ундаг байхгүй да. Үндгээгөө өөрөө зөвхөн шүү дээ. Өөрийнхөө үзмжийг тэр мөнгөийг тарааж байгаа шүү дээ. За эн чинь үнэ чинь сайхан баг болсон байгаас. Нөгөө юм бий нэг шүүмжилт бүгдлэх байх байхгүй. Өхтөгөн зэрэг сайх авчихчих. Энэ бол зүгээр гадаад өнгөнөөс нь харагдаж байгаа зүйл шүү дээ. Харин тий саний таньд бас жишээ, сайн жишээ болгож татж байгаа хүмүүс шигхэн тэр цаг үед багтна. Бас дугаа байсан хүмүүсийн нэг мөн шүү дээ. Саний одоо нэг таны реформ хийсэн гэдэг байгаа хүмүүс. Би хийсэн реформын нэрлэл хэлсэн шүү. Тэгсэн тэгсэн тэгсэн. Түүнээс шүү цаана яг тэр бүхэн бүтэм бид тэрийг мэдэхгүй хөөе. Тий тий яг хөө тэр юм яриагүй. Тэр өмнө доктор байсан. Яг хийсэн реформын хэлсэн. Тий. Би таныг яг дугаар тогтоол гэж байгаа хэлсэн. Харин тэгсэн. Тэгсэн. Тий. Би таны нөөний зарчимтай хүмүүс. Тэгээ хоёул зүгээр үстэй те. Бичиг үсгтэй боловсралтай хүмүүсийн хооронд сайхан ярил л та. Төөсөс. Чи мушгүй мош. Яа тоо. Би чамаас илүү мушг нэрэ шүү. Тэг их өхтэй. Би мушгайгүй л дээ. Би таны нөөний зарчимтай хүмүүс. Өөр юмтай зүйл л дээ. Зарчим руу чинь авчих гадаа. Зүгээр одоо чи наваа яасан шүү. Хоёлаа сайхан энэ тий. Мэдээлэл авъя гэж тий. Одоо тэгэхээр би танаас ерөөсөө л хүсэж байгаа юм түрүүнд хэлсэн. Одоо яах вэ? Одоо ингэж энэ нэг намууд чинь нэг юм болчихчихээ. А засаглал чинь өөрөө нэг юм би чамд өгөх үлээ. Би шийдвэр гаргагч биш. Шийдэл. Танаас ч одоо ингэж шийдвэр гаргах таныг сонирхол алга. Шийдэл. Рөөс алга. Тэгээ электрат гэдэг юу хийгээд таадаг вэ? Тэгвэл электрат. Электрат гэдэг бол яг бидний үеийн тийм ээ. Дээдлийнх нь одоо цангадгаа ирэх гэсэн байгаа үст та. Олон нийт танигдсан тийм ээ. Сэтгэл санаа зовж байгаа ийм улсуудын клуб хамтлаг тийм ээ. Одоо чинь одоо энэ залуучуудтай өгье. Ядахнаа суссал ёо, тий? Тэгхгүй бол наад ял зэрсэн юм уу чигээр дахиж хутлаа яриад юм уу эсвэл хэдэн цааш ураад худалдаж аваад байна. Та нар болоо. 2020, 2004, 2008, 2012, 16. Одоо танай
клубт байгаа урлаг уран сайхны томчууд бүгд энэ сонгуульд явж исэн тэдний л зөв гэж хэлсэн хүмүүсийг л монголчууд сонгоцгоо байж байгаа шүү дээ. Тэгээ ялгаа нь юу вэ? Юу гинэ? Бүгдээрээ л энэ сонгуульд явж исэн уран сайхач бүгдээрээ л явж исэн байгаа шүү дээ. Бүгдээрээ явж исэн сонгуулийн сурчлагаанд нь бол энийг дэмжээрэй, энэ сайн байна, би энэ намыг дэмжиж байгаа гэж энэ төр дээр гарч үгэлж исэн уусууд бүгдээрээ танай клубт байна. Тэгээ одоо энэ сонгуулиор зөвийн зааж өгөх чи төрийг зааж өгөх хоёр ялгаа юу вэ? Ямар нэг эмчээр тэдний дандаа хулгайчсан сонгосон гэж батлахч байхгүй шүү дээ. Тийм. Бид нар бол энэ хүнийг зөв хүн гэж харж байна. Тэд буруу хүн. Насны хувьд тийм ээ. Насны хувьд, туршлагын хувьд. Өмнө хардгуус. Олон юм харж ирсэн юуны хувьд тийм ээ. Одоо энэ улсуудыг зөв гэж үзэж байна гэж. Гэтэл тэр одоо хоолны электор чинь далаад хүн байгаа. Хоорондоо санал зөөрнө. Угүй наадч чинь энийг зөв гэж үзэж байна. Угүй наадч бол бас явталтаа тэгж ярих юм бол манайхаар орохдоо гутлын өсгийг тулгайгаар гарцсан байдаг ч гэдэг юм уу. Ингээд юмнууд гарна шүү дээ, тийм үү? Тэгэхээр эн чинь ингээд юм зөвшил болоод байна шүү дээ. Одоо ингээд гараад ягаад бас тэр зөвгөл нөгөөх нь яа тэр бас биш бахаа л гэх тээ. Иймэрхүү юм бол ингээд зөвшөлтөөр яриад явж шүү дээ. Сонгуульч болоогүй шүү дээ. Нэр мэр гаргаагүй шүү дээ. Тэгээд одоо ягаар байдах чинь одоо нийтийн консенсус гарч ирнэ шүү дээ, тийм үү? Зөвшил гарч ирнэ дээ. За за наад чинь барахтай барахтай гэхдээ бол засах хөхт байгаа ма за тэгвэл болох юм а өөр хүн олдохгүй байлаа ч гэдэг юм нэг иймэрхүү юм л явах гэж байгаа болохоос үүх гэж байгаа юм шүүд. Хоёр дахь үед чи шийдвэр гаргах уусууд биш шүүд. Зүгээр л хэлж гээ, уриалж гээ, тийм ээ. Өмнө ч гэсэн уриалж байсан. Тэрийг л асуулаа. Шүү, энэ юутай юм шүү, энэ гайгүй шүү. Энд яхан дутагдталтай, дутагдталтай. Гэхдээ үг авдаг юм аа, тийм ээ. Нохоо нохоо, тийм манаа нохоо гэж хэлсэн. Ямар ч их ашиг байхгүй шүү дээ. Ямар сонирхол байхгүй шүү. Яах гээ. Окей. За тийм байж. А нэвтрүүлгийн мацаг нэлээд шахав болчихлоо. Ерөнхийдөө дуусах тийшээ хандчихлаа. Тэгээд одоо ямар ч электорат клубын тухай мэдээлэл авчлаа. Энийг улс төрийн намуудыг их шүмжилж байгаа. Ер нь ингээд тараа дахиад эхнээсээ эмгэгцэгцэнтэй ороод ингээд ер нь явахын зүйтэй гэдэг байр сууриа та түр хэлсэн. Гурав дахь хүчний тухай ойлголт нэг байна. Одоо манай сонгууль дээр ингээд нэг энэ хоёр намд чи ерөөсө идэхгүй нэ. Хутлаа юм байлаа. Наадахч бол ерөөсө их дээр үс эхэлсэн. Сошиал демократ нам өөрө 3 дахь хүчин болохгүй анхны засгийн газарт орсон. Яг сонгуулийн өмнө. Тий, бүр пижигнээд юу ягаад тэгсэн чинь 92 оны сонгуульд төр гончигдорж Ганбатар гэдэг хоёр хүнтэй тоцсон. Ингээ сүулт нь бол арчсан намтай эвсэл болсон. 96 оны хүч бол хоёр намаас үрцсэн шүү дээ эвсэл байсан. Ингээд 2000 оны сонгуульд болсон чинь Наран цэцрэл гээд ганц хүнтэй болсон. Нэг судал. За ингээд худлаа юм байна. Эвсгүй нэгтгэхгүй. Тэгэл арчсан нам чи өөрө 2000 оны 12 сарын 6-нд байгуулагдсан шүү дээ. Тэгж ярил. За тэгэнгүүт иргэний зэрэг гэдэг нам гарч ирээ 3-р хүчин болох гэдэг баахан үйлчлээ. А тэгэл сонгууль болгон дээр оюун гараад байдаг, оюун гараад байдаг тэгэл ингээд ерөөсөө юу хавалж байгаа байхгүй. Дараа нь 3-р хүчин болдог гэдэг энэ хүн чинь намаас асууж яваад баахан үйлчлээ. За профессор сонгуулийн югаар бол нэг 10 гишүүнтэй нэг болж ирсэн баг тийм ээ. Ингээд бас явтгүй. Тэгэхээр манай энэ сонгуулийн систем маань өөрөө систем. Хоёр намын систем байхгүй. Яг тэгэхээр абсолют мажоритори систем гэдэг маань нэг нөгөөгөө ялгүй үйл гаргахдаг бүгд нь аваа явчихдаг систем. Хамгийн тод жишээ бид хамт 1996 оны одоо энэ гандынгийн төрөөр болсон сонгууль дээр ардын намаас гарсан гомбч юу гэдэг нөхөр 25% санал аваад ардлынхаа үнээс 2 дугаар саналаар илүү хэлчихэж байгаа. Тэгээ их хурл болчихж байгаа. Хашигийн төлөө хүн амын 75% нөгөөгүй. Тэгвэл ялгүй илүү гаргах бүгд нь аваа явчихдаг байхгүй. Тэгээ ингээд авчдаг учраас эсвэл би чамд жишээ хэлээ 2000 оны сонгуулиар ардын нам инкуирийн одоо нэг зэрэг байгуулалтын нам нийт судлын 70% авсан. 70-ыг авсан 76-аас тийм. А гэтэл нийт хүмүүсийн өгсөн саналыг аваад үзэхээр 50.4% байдаг. Бараг 51% байдаг. 51% хүрэхгүй байгаа байхгүй юу? Тийм хэмжээний хэрэг авчиж байгаа. Тэгээ энэ систем байхад энэ систем дээр бол хоёр нам байгаад байна. Ерөөсөө. Одоо дэлхийд 5 улсын юм абсолют мажоритар систем байна. Америк, Англи, Австрали, Шинэ Зеланд, Монгол. Энэ дөрвөн дэлхийд хамгийн анхны сонгууль эхэлсэн байхгүй. Тэгэнгүүт энэ зөвгцэн тэгээ сүлд нэг улсууд 100 150 жил өнгөрлөө. Сүлд бодоод тээ. Энэс гардгүй. Шүүмжил бид их гард ингээд ингэчлээ штэ гэж. Өө тэгээ манай ард түмэнд асууч учраа олдсон гэж. Алдаг болсон гэж. Дөрүүдээ Англи засагсаны дөрвөн улс. Дээрэс нь Монгол.
хэсэг бүлэг нөхдүүд ингээд тойрог торгоор нь хувцлаад байна. Харин тийм. Энэ бол олон жил болж байна. Баянгол тойрог бол Эрдэнэгийн хувийн өмчөө хөвчлөгөр гэж хурц мөрөлдөг гэж ярьдаг үсттэй. Үнэхээр тийм л байдаг гэсэн тийм ээ. Усл нь гэж ярьдаг шүү дээ. Очод л үгэд бол чинь ингээд хідэн гөксчүүл мөксчүүл энэ амралт намраад юм уу? Яагаад гэвэл юм яваад тийм ээ. Оо тэгэл одоо өмнө говийн өвөр хангаан уртлын тойрог бол үндэ ажинсангийн хувийн өмч юм аа. Тийм ээ. Ховд аймгийн уртлын хэдэн дод нэг тойрог бол Дэмбрэл дагын хувийн өмч юм аа гэх ингээд илэрхийн шүү дээ. Очоод ингэсээр агаад ингээд яцсан. Хин ч ямар юм нэг нийт ард түмнийг төлөөлөх чинь хаа баг юм бэ? Өмчийн хэд мэтэл ярьж шүү дээ. Ич яхаа болчихсон. Эсвэл тижигч нь болцсон. Ангээ тижигхэр яах вэ? Нөгөө гурван тэрэм гэж яриад байгаа чи. Улсын төсвөөс сүк салгаж яваал. Хагсын тэгш нь аваачиж тариа засаж байгаа юм шиг засаж байгаа. Сайн дээр үнсэн үлээрээ хийх гээд хийж чадсангүй л дээ. Одоо энэ их хурл дээр үнсэн үлээ хийцэхэд дараагаар сонгуулийн системийг ярьчихна. Тэгээ одоо ярина л. Гэшүүд ерөөсө цөмөр хууч нарын хийнэ. Тий. Би энэ зүүн яваа зөндөө билэг дараач. Тий. Одоо тараагаа явуулж байгаа юм шиг. Тий. Тий. Тэгээ гүнгүүт нь би хэлэх гэдэг шүү дээ. Би хэдий наад билэг дараасаа уусуул энэ удаа битий сонгоо ядах да. Хэдий болтол нэг гуйлгчин царайлаад нэг өгсөн жоох юм өсөрч удаад байх юм дэж. Одоо нэг эцсийн бүлэгт улс орно бодвол яаш юм бэ? Тий. Шинэ хүчний бодвол яаш? Шинэ хүчин гэдэг ингэжсэн чинь. Хүчнээ бай хүнэ. Тий. Шинэ хүчин гэдэг ингэсэн чинь сайн нэг хүн намын нэг юм самбар гарсантай харснаг уу юм. Бид тулгаач биш гэдэг. Аа би харин харагдгийг хүмүүс энэ ч одоо юу гэж яаж байгаа. Видео тоор мэдсэн шүү дээ. Юу гэж яасан? Бутаж бутаж ихэр сахлаа бутаж яах вэ гэдэг. Хүн нам. Бас тэгсэн тий. Тий. Яа яах вэ гэдэг тэр. Би хараад юу гэж утсан энэ хорлох гэдэг нэг нэг очи ингээд хэлсэн чинь. Асуугаад хэлсэн чинь өөрсдөө тэгсэн байл шүү дээ. Тэгээд энэ танаа нам ингээд. Тэгээд яах вэ гэдэг нэг тийм уцраа олохгүй яадаг юм бол зөндөл байдаг шүү дээ сонгуулаа. Тэмээ. Танаа энэ 2000 оны байна сонгуулийн амлалтуудыг ингээд нийлүүлээд үтсэ. Бүр ингээд цөмөрөнгөө сайхан тэр тэр амлсан гэдэг ингээд цөмөрөнгөө цаасан дээр өчөөд тэмээ. Тэгээд алт нь үнийн тавихгүй юу. 2000 онд Монгол улсын одоо дотоодын нийт бүтээгдэхүүн хэмжээ 1 тэрбум доллар байсан. Амлалт бол 7.5 тэрбум доллар болсон байсан шүү дээ. Тэрэн дотор хэд хэдэн усан захилгаа ястал юу юу явагдаж байна. Энэ чинь популизм гэдэг шүү дээ. Тэгээд яг тэрэнд нь одоо болсон үнэхээр итгэдэг юм уу? Яадаг юм? Итгээд идэв юм бол яа. Одоо эн чинь дээд зэгтээ хүрч шүү дээ. Оросоо зүгээ гэж шүү дээ. 2004 онд дахиад би үчлээ. Оо тэгсэн чинь одоо налайх малайха хаан гээ хэд хэдэн газар бензин гаргадаг үйлдвэрүүд барайд л тууцдгий. Тэнгүүтх нь бараг л 15-6 тэрбум доллар бол. Тэгэхдээ манай дотоодын нөөцийн хэмжээч 3 тэрбум өртсөн байлгүй да. Анх нэг уул урахад өнгөж орж ирж байсан үе. Тэг одоо эн чинь нэгэн тэнэг хүн гэж үздэг нөгөөтх нь яг хөө тэнүг болоод маяглаахыг гэж боддөг юм уу хитэн цас өгөх гэж боддөг юм уу ич сонгуул санал өгдөг гэдэг чинь нэг талаас эрхчлөө болгож байна тийм үү нөгөө талаас хариуцлага тооцоод байгаа шүү дээ хариуцлага хийж байгаа шүү дээ чи энэ улс орны өмнө хариуцлага үлээх юм уу нөхөр тийм үү яг хөө нэг тэр нэг хитэн 20,000 цас өгсөн тэгээд ярьчих зүгээр тэргээр нархаваад уучлаа хариуцлага нэхэхгүй байгаа болохоор л хайгдаад тийм Тэр хүнээс хариуцсан. Сонгууль өгчихсөн сууч ямар хариуцлага өгөхгүй байгаа. Аахгүй харин тэ нэхэхгүй. Тэрийн жишээл бол ядруу байх эрхийг өгчмөр байгаа. Тэ. Мөн үү? Жохон чи ядуу зовж байх зов зов. Тэр эрхийг өгөхгүй. Ийм байгаа тий. Ийм учраас бол Тэгээ одоо ингээд танаа намыг Одоо тэгээд арчсан намыг би танаа намгийн ярьж байгаа баа баггүй. Танаа нам ингээд сонгуулийн өмнө л ингээд боочих юм. Одоо нөгөө нэг алтан газ фракц чинь тэргүүлдэг манай ерөхийсэд асан хүмүүс маань өчтөр энэ бас нэг намаа зарлана гэдэл ингээл намаа зарлах хэл байг л тэгэл 2000 онд энэ муудсан чинь арчсан нам чинь танаа энэ арчсан нам чинь арчлыг чинь ганц хамгаалах гэдэг бүтцэн одоохондоо байгаа бүтцэн энэ биш юм яагаад арчсан нам нь арчлыг хамгаалдаг нөгөөх нь арчлаагүй нам юм уу
Үгүй яг хөтэй ингээд адилхан цөмөрөд популист нам бодсон. Тийм ээ ялгаа. Нэг тогоон дага яасан. Ер нь би чамд энэ арчлыг анхны хин хэрэгжүүлсэн би чамд түр ярьлаа. Хэлсэн. Яг л арчсан намайг тэгээд байгаа юм. Үгүй ээ хамгаас 2000 оны сонгуулаар одоо энэ арчсан намын дараа ирдлээ өөрөө. Арчсан холбоо нам гэдэг шинээр байгуулад бүх сонгуулийн явцад арчсан намын төлөө бичиг санал өгөөрэй гэж явуусан. Энэ бол зүгээр л байсан зүйл шүү дээ, тийм ээ. Энэ өөрө дарганд болцсон нэгэ явж ирсэн. За та нар арчсан намд санал өгөө. Наад бол чинь амар муха байдлаар болсоо шүү. Манай арчсан холбоо нам бол айгүй мундаг гэдээ одоо ингэж явж ирсэн. Одоо энэ хүмүүсийн загасны 6 секунд үтгэн 8 секунд үтгэн гэлийн улс уух амархан мартчих юм аа юм. Тэр үедээ л баахан шуугч ясна нэг мартчих. Тэгэхээр нам нь байгуулагдаад л тэгэл байхгүй бол энэ чинь бол нэг тийм гаж муухай юм бол биш шүү дээ. Байдаг л юм шүү дээ. Байдаг л юм одоо энэ чинь чөлөөт нэг юм шүү дээ тийм үү? Тийм. А тэгэл тэр тухайн асуудал дээр хүн яаж анхаарч үзэж байгаа тий. Би Сошиал Демократ нам тариал гэж 2000 он хүртэл. За 2000-аас 2004 оны хооронд шинээр байгуулагдсан арчсан нь байсан юм уу? Сүүлд нь хөөгдсөн баха. Хөөчих шиг болсон шүү дээ. Одоо энэ үнсээ зөвлөгөөд л шүү дээ. Үүсэхээ гэж төрүүлсэн. Үүсний бодлогоор. Тий, тэндээс чинь одоо энэ үнсний төвчлэн байгуулсан Халзан гам бол арчсан нь байгуулсан Бат үлэт чи бүгд тэндээс хөөгдсөн шүү дээ. Байхгүй шүү дээ. Ихдээ тэрэнд гомдол байгаа биш би айл хэлцээний байхтай үлийн үлийн ёстой. За та өөр яриа нэлээд дэлгэрэнгүй боллоо. Одоо ингээд сүүлийн асуулт асуугаа төлөө ярьсаа тусах. Та хэлсэн асуултаа тавих гэж байна уу? Дэлгэрэнгүй ярьж. Жорны ха. Юу ч хас хийхгүй байна. За ингээд сонгуул болох гэж байна. Залуучууд ч одоо ингээд таныг ингээд та эдгээ ингээд хараад одоо тэгвэл яах юм бэ гэж. Одоо нэг хоёр зүйл хоорондоо ингээд мөргөлдөд байгаа. Нэг нь юу гэхээр үнэхээр нэг зөв сайхан улсуудыг энэ төр засгийн өдрлөд гаргамаар байна тий. А нөгөө нэг зүйлний үүх нь мөн чанартайгаа дандаа зодлож явдаг. Хүн өөрийнхөө төлөө явна шүү дээ. Тэр энэ нэг төрийн удирдлага явал сонгууд нэр төвшөөл явна гэдэг чинь одоо энэ хүмүүсийн идээд байгаагаас би яалаа очи халбагдъя гэж байгаа зөрөл яваад байна гэж тий. Гэтэл үнэхээр одоо яг аль сонголт нь зөв байх вэ? Аль бодол нь зөв байх вэ? Мөн чанарын харах юм уу зөрөл харах юм. За. Электорат гэдэг юм бол тухайн төр төрийг сонгороо гэж байгаа юм биш. Зөвөө зөвлөж байгаа тийм ээ. Зөвөр хүмүүс нэгт. Хоёр дугаарт. 2000 оноос хойшлох бүхэл судалгаануудаар 18-аас 30 насны залуучуудын 70% санал өгдөг юм байна. 90 оны анхны сонгуульд 96% эрсдэлтэй байсан. Одоо ер нь 50 хүрхүү гүйүүдээр дамжиглаа явчих. Ихэнх нь энэ залуучууд өгдөггүй. Хэнийг төлөө өх нь бол чиний өөрийн чинь хэрэгээ. Электорат нэг электэг нэг төлөөл бүгдээрээ хусуур гэсэн үг бишээ. Чи энэ байгаа юм дотоохоо муу муухай гэж үзэж байгаа бозортсон гэж харж байгаа юм бол өөрийнхөө саналыг өгөөч ядахна тий. Тэгжэл хэлж байгаа шүү дээ. Залуучууд та нарын амьдрал шүү дээ. Та нар ядах нь оролцоо санал өгч ич. Тэгин шилж байгаа болохоос үүс тийм ээ. За манай хүү бол одоо их тажгүй байгаа шүү. Өгшөө залуучуудаа манай хүү л өгнө шүү гэж хэлж байгаа юм ерөөсөө байхгүй. Зүгээр санал өг. Хинлээ өгөх нь өөрийн чинь эрх шүү дээ. Сонгуультай оролцоо эн чинь бол чиний нийгмийн өмнө хүлээсэн үүрэгч нэ тий. Чиний ус гэрнэд засалцхад ядлаа чигч өрөөнийхөө үзүүрийг оруулахгүй бол чи өөрөө оролцоогүй чи юу нэх гэж байна вэ? Ухаантай хүн бол чарагдах гэж юм уу? Би чинь харин ч тэнийг бол чарагдаад байна. Тийм. Бүгдээр ингээд чигшээд айгүй муухай гэж энэ тэнд л яриад явдаг. Чи өөрөө оролцоогүй чи юух гэж байна. Аа. Сонголоо л өгөө. Тийм үү зүгээр хиндээ өгн дураараа болов уу тэр хиндээ Тэр мийтэй өгнө үйл бүтэлчтэй өгнө тийм ээ. Чиний одоо хоёр дургуй хүн юм ба штэ. Дураараа л болоо. Тэр чинь хинч тэрий чи хорихгүй штэ. Эрх ашигын ирэмбийн дараал төрөө ярьсан бид тэндээс чинь асуугаад байхгүй юм.
Хүн бол юун төрөнд өргөө боддгийг юм аа энэ чинь өөрөө угаасаа. Аа нэрээ найзаас нэг хоригдлоо бас тэтэр ийлээ саллаа өгч. За за за. Арчилсан. Арчлыг ангасанаа чилсэн. Бидний өмнөөс өнхөр дэвшиж байгаа хүн олдох юм уу гэдэг юм байх юм уу үгүй юм уу гэдэг чиг сонинд асуулт болоод байгаа байхгүй юу? Тэ. За. За ингэ. Юу ер нь юу ялаа штэ. Ихэнх нь яг үгүй. Яри хөгжөлтөй болох юм бол тоглолоо шүү дээ. Тийм ээ. Чамаг юу гадаг аа чим болох тий. Тий. Зоо ер нь бол нэг би өөр натур нэг тэмхүүл үшөө дээ. Тий, тий. Тоглож шоглож байгаа юм шиг тэгэл юу яж байгаа шиг яж та тий. Тэгсэн бол уучлаарай чи. Чиний нэвтрүүлэг сайн. Мөлий шинэлэг. Гэхдээ нөгөө манай сумдаа Маркс хэлэгч наас чинь манай дээр шинийг болох манай л тэм юм шиг юмнууд л нэвтрүүлж яхал хэрэгтэй юм байгаа шүү дээ тийм ээ. Энэс байдаг зүйл шүү дээ. Тий. Тий. Тий, юунууд байдаг. Гэтэ чинийг бол тэгээ дээрээс нь чиний авиас байл л да. Энд ч бас нэг юм авиас хэрэгтэй шүү дээ. За. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй улаан. Энийг угаад болох уу? За тий. Наад чихгүй юм даа угаац нэрээ. Үгүй ээ ямар ундаа? Лаймн гэдгийг та удаа мэдчихэж. За. За үзэгчтэй баярлалаа. Монгол коло юм уу те? Ер нь бол кола гэж ойлгож болно. Гэхдээ энэ нэг жинс. Монголын юм уу? Гадны хатных. Гадных уу? Гадны. Гэхдээ гоё. За баярлалаа үзэгчтэй. Улаан мал нэвтрүүлэг өндөрлж байна.